Great Commission гэж нэрлэдэг. Тэгээ бас Үйлс номын 1:8 дээр ч гэсэн бас байж байгаа. Тэгээ тэнд юу гэж хэлсэн бэ гэхээр жишээ нь Үйлс одоо Матай номон дээр юу гэсэн бэ гэхээр юу гэж хэлдэг лээ? Яв бүх үндэстнийг дагалдагч болох гэсэн ба. Энэ бол бидний номер 1 одоо үүрэг байгаа хгүй. Христэд итгэгч хүн болгон энэ газар дэлхий дээр түр зур амьдарч байхдаа энэ үүргийг биелүүлэх ёстой байгаа хгүй. Тэгэхээр одоо манай сүмийн хувьд, инэрэл сүмийн хувьд, инэрэл сүмийн нэг гишүүн болсон таны хувьд та энэ ирж байгаа энэ саруудад, энэ ирж байгаа жилүүдэд хэдэн дагалдагч, Христийн дагалдагчийг бий болгохоор явах ёстой гэдэг. Энэнийг бид нар зорж үнэхээр яг Бурхантай хамт үнийг хийдэг тийм хүмүүс болж бид нар өөрчлөгдөх болж байна гэсэн. Бид нар дагалдагч бэлтгэхэд бүх үндэснийг дагалдагч болгох энэ үүсэл бид нар хувь нэмрээ оруулах ёстой болж байгаа гэсэн. Есүс бидэнд өгсөн даалгавар. Түүний дараагаар юу гэсэн бэ? Тэднийг юу гэлээ? Эцэггүй ариун сүнсний нэрээр баптизм хүртээ. Эцэггүй ариун сүнсний нэрээр баптизм хүртээ. Тэгээд миний та нарт юу зааж сургасныг тэднэрт нэг бүрчлэн зааж өгсөн. Тэгээд энэ үеийн төгсгөл хүртэл би та нартай хамт байна гэсэн. Үйлс номын 1:8 дээр харах юм бол та нар эндээ бай, тэ? Ариун сүнс та нар дээр ирэхэд та нар хүчийг олж, та нар Иерусалим тэгээд бүх Юудэ тэгээд Самар, тэгээд энэ дэлхийн өнцөг булан бүр хүртэл намайг гэрчлэх болно гэж хэлсэн. Тэгээд ариун сүнс Бурханаас илгээсэн тэр ариун сүнсний одоо оролцооны тухай бидэнд ярьж өгсөн тийм заавар гэсэн. Тэр ариун сүнсний хүчээр бид нар тэр сайн мэдээг бусдад бид нар түгэнэ гэсэн үг. За, үнэхээр яг одоо англиар ярьж гад байдаг бол сүүлийн үед за итгээрэй тийм ээ юу гэхээр believe me гэдэг чинь итгээрэй. Ирэх энэ сарууд бол үнэхээр завгүй сарууд байна. Бид тэр альфа тэр ангийн тухай, альфа сургалтын тухай ярьж байгаа. Альфа сургалт 2 юм 3 янзын хэлбэрээр хийгдэнэ. Тэгээ магадгүй энэ болчих юм бол тэ жишээ нэгдүгээр тэр альфа сургалт гэдэг чинь бас ингээд юм ганц ганцаараа ч юм уу 2-2-оор хүмүүс ураад тэгээд юм жижиг бүлгээр бид нар сайн мэдээ тэдэнд хүргэнэ. Харин энд бид нар өөрөө өөрсдийнхөө одоо мэддэг зүйлийг тэднэрт заах гэхээсээ илүү тэр тэнд үзүүлж байгаа видео хамтын тэр нөхөрлөөр дамжуулж яг тэр дунд ариун сүнс юу хийхийг хүлээх тийм цаг байгаа байхгүй. Би яг энэ хэсгийг нь ярихыг хүссэн. Өгшөө бас одоо альфа одоо гэрлэлт гэж байгаа. Альфагийн одоо гэрлэлтийн одоо анги гэх юм аа. Тэгээ энэ яг гэр бүлүүдийг урьж бүр ингээд Христийг мэдгүйч бай та тийм гэр бүлүүдийг ураад тэгээд бас яг энэ түүгээр дамжуулаад гэрлэлт гэж юу ингээд гэр дамжуулаад бас Бурханы сайн мэдээг бас тэдэнд хүргэх тийм зорилго. Гурав дахь нь гэхээр альфа одоо юу гэх юм бол өсвөрийн анги. Альфа youth гэж байгаа. Тэгэхээр Монгол дээр орчуулагдж байгаа сургалтайсан дээр хэр хурдан хугацааны дараа бэлэн болохын сайн мэдэхгүй байна. Одоохондоо бол бид нар яг тэрнийг жоохон хойш нь тавиад эхний 2 сургалтын бид тэр 9 сард эхэлнэ. 8 сарын дундаас эхлээд бүтэн 2-7 хоногийн туршид энэ альфагийн одоо энэ үйл ажиллагаанд оролцох бүх хүмүүсээ бэлтгэх яг тийм сургалтын цаг байгаа. За бид нар өөрөөр яг завгүй болноо. Тэгээ бидний одоо яг энэ хийх гээд байгаа ажил нь юу гэхээр Бурханы ариун сүнсэнд буюу одоо Бурханы гарт яг өөрсдийгөө өгөөд бас тэр урьж авчирж байгаа сайн мэдээ сонсож байгаа хүмүүсийгээ өгөөд тэгээ Бурхан тэднийг хэрхэн аврахыг бид нар харнаа. Энэ авралын ажил бид нар оролцлоо гэсэн үг байхгүй. Тэгээ энэ дээр ариун сүнс үнэхээр яг агуу хүчтэйгээр ажиллана гэдгийг би хэлхийг хүссэн юм аа. Тэгээд энд Паул ингэж дурдж ирсэн. Эфесийн чинь бол еврей хүмүүс биш байгаа. Түнгүй чинь Есүсийн тэр сонгосон 12 дагалдагч яагаад еврей хүмүүс байсан бэ гэхээр Есүс тэднэрт заавар өгөхдөө та нар зөвхөн Иерусалим биш, зөвхөн бас Юудэ биш. Тухайн үеийн одоо Юда гэж одоо алдартай он удаан жил оршин тогтносон Давидын хааны одоо төрсөн газар байгаа шүү дээ. Тэр Юда гэж тэр аймаг нь хамгийн сүүлд оршин тогтнож байгаад ингээд юу болсон байдаг. Дахин одоо шинэ Юда гэж бас байгуулагдчихсан тийм тохиолдол байгаа. Тэгээд тийм түүх байгаа. Тэгээ энэ бүхний дунд хүн болгон тэр одоо чинь манайх их одоо эзэнт тэр хааны үеийн одоо улс маань дахин байгуулагдаасаа гэж нэг нууцхан хүсдэг шиг
одоо солонгосчууд болохоор тэр одоо нөгөө алдартай чүсон байгууллагдаасаа гэж хүсдэг те. Тэгээ одоо яд хятадууд ядын тэр алдартай чин гүрнэн нонкар бас байгаасаа ч гэж хүсдэг ч юм уу. Улс болгон дандаа нэг өөрсдөө бахархалтай. Харин энэ газар дэлхий дээрх энэ бахархлын тухай тэднэрт Есүс номлоог байгаа. Тэднэрт юу зааж өгсөнгүй та нарыг энэ хийх ажил та нарт үлдээж байгаа энэ сайн мэдээ тарах үүрэг даалгавар бол зөвхөн Иерусалимчүүдэд биш, зөвхөн юудэчүүдэд биш, бүр ингэ Самар гэдэг нь еврей биш хүмүүс байна. Тэгээ Самараас бүр цаашлаад бүх дэлхийн улсуудад энэ хамаатай болсон гэдэг хэлсэн. Тэгээ 12 дагалдагч нарыг тэднэр бол эхэндээс маш их завгүй ингээл тэгээ Иерусалим хотын цуглаанч ерөөсө хэдхэн өдрийн дотор 120 мянган хүнтэй болсон баг. Бараг 100 гаруй мянган хүнтэй болсон тэр чинь. Тэр чинь Иерусалим тэр чигээрээ ингээд нэг сайн мэдээнд булагдсан тухай Библиэлд гарч байгаа шүү дээ. Сайн мэдээ ерөөсө тэн ингээд бужигнуулж хайсан баг. Тэгээ тэр дунд нөгөө нэг тухайн үеийн шашны бүлгийн тэр хүмүүс одоо уламжлалт одоо юудын шашнаа ингэж сахиж байгаа тэр хүмүүсийн хувьд бол ингээд ойлгохгүй тийм зүйлүүд бий болж гисэн. Энэ тэндгүй нэг юм шинэ урсгал, шинэ зүйл. Манай Монголд ч гэсэн анх одоо Христийн тухай сайн мэдээ орж ирэхэд бүгд цочртой харийн шашин гэл би ч гэсэн бас дүүдэд тэгжсэн удаа байгаа. Тэгээ Христэд итгэл орж ирсний дараа Христэд итгэгч нар бий болсны дараа энд нэг юм нэг тийм уламжлалт ёс заншлын нэг тийм одоо зөрчилдөөн бий болсон байдаг. Тэр нь юу гэхээр еврей эр хүн болгон хоцлуулах ёстой. Тэгжээж бурхантай хамаатай болно гэж. Гэтэл одоо Христийг аврагч гэж итгэсэн одоо харь үндэстэх хүмүүс яах юм болж байна. Тэгээд мэдээж Иерусалимын ч юм уу, Юудэгийн ч юм уу, еврей хүмүүс бол аль хэдийн хоцлуулсан учраас тэд нарын хувьд аврал гэдэг бол одоо жинхэнэ төгс болчиход байгаа байхгүй юу? Тэд нар бол бүрэн аврагдсан байгаа гэдэг. Гэтэл яг нөгөө сургаал номлол бас энэ хоцлуулалт хуучин гэрээний тухай хуучин гэрээнээс ингээл сургаал номлох үед тэр хоцлуулалтын тухай ярьж эхлэх үед тэнд одоо хоцлуулаагүй ирчүүд суугаад байгаа байхгүй юу? Харь үндэстэй хүмүүс. Яг магадгүй тэд нар сайн мэдээ яг тарааж бас анх тэр сургаал номлож байгаа хүмүүс бүгдээрээ хоцлуулсан хүмүүс байсан. Тэгээ явандаа ингээд Паулийн сүм тарьчгаад өөр хот руу явцсан энэ хойгуур өөр бас ингээд Иерусалимаас ингэж нэг хавчлагаас болоод дөрвөж яваад тэр одоо итгэгчнэр дайрч одоо Эфесээр дайрахта та нар хоцлуулаагүй юм уу? Ингэх юм бол чинь Библи бүрэн биелүүлэхгүй байна гэсэн үг шүү дээ гэд тэд нар шахаж ирсэн баг. Тэгээ тэрнээс болоод тэд нар ингээд зарим газарт бол энэ хоцлуулах гэдэг бол одоо шившиг шиг ойлгодог тийм үе байсан байхгүй. Тэгээ ингээд нөгөө зөрчил гарсан. Тэгэнгүүт Паул одоо яг Эфес хотын цуглаанд байгаа энэ асуудлыг сонсонгуудаа тэднэрт хэлж байгаа байхгүй. Урд нь Христэд итгэхээс урд нь та нар бол хоцлуулсан гэж нэрлэгдэгчдийн хувьд та нар хоцлуулагдаагүй тийм үлээ хоцлуулаагүй ч үдээс юм аа. Та нар огтын тэр одоо энэ Бурхны аврал болон тэр Авраамийн үр садад бол ямар ч хаврах юм та нарт байхгүй байсан юм аа. Харин Христ Есүсийн дотор та нар зүрхэндээ хоцлуулсан гэдгийг л онцолж хэлэх гээд байгаа гэсэн. Бид нар үнэхээр яг одоо энэ зүйлийг ойлгох хэрэгтэй. Зарим нэг бас нэг тийм сургаалтуудын хувьд хоцлуулах нь сайн гэж ярьдаг байна. Хоцлуулах гэдэг бол сүнслэг зүйл авчирдаг гэж ярьдаг. Есүс бол тэгж хэлээгүй. Есүс өөрийнхөө зааж байгаа сургаал дотор харилцааны тухай их ярьсан. Бурхантай харилцааны тухай их ярьсан байна шүү дээ. Хин нэгэн хүн гимээ гимшгэд ямар их тэр баяр хөөр мөнхийн улсад бий болдог тухай бурхан үүнийг ямар их хүсдэг вэ гэдгийг л яриад байсан шүү дээ. Түүнээс биш та нар өнөөдрөөс эхлээ хоцлуулаараа гал. Ингээд тэгж ярьсан бол энэ сайн мэдээ зөвхөн еврейд үлдэх байсан баха гэж бодчих. Харин энд биендээ хийлгэж байгаа ямар нэгэн ёс заншлын чанартай зүйлээс илүүгээр Христэд итгэх итгэлэгт чинь бидний зүрх сэтгэлийн асуудал байд юм байна. Тэгвэл энэ үүнээс бид нар юу сурч болох вэ? Тийм ээ? Юу сурч болох вэ гэвэл бид нар гадна талаараа Христэж байж харагдахаас илүү бидний зүрх сэтгэл дотор Христ бол миний аврагч гэдэг тэр итгэл айл хэдийн байх ёстой байгаа. Энэ бол Бурхан биднээс хүсдэг хамгийн түрүүнд хүсдэг маш чухалчлан онцлог хүсдэг тэр зүйл. Тэр хүний зүрх рүү өнгөж хардаг гэж хэлж байна. Тэ? Хүний зүрх рүү өнгөж хардаг. Тэгээ нэгдүгээр Самуэль номын 6-гийн 7 байлаа. 6-гийн 7 дээр санчна. Тийм үг байгаа. Яг тэнд ямар үг түүх гарч ийн үхтэр Самуэль
гэдэг иш үзүүлэгч Саул одоо бурхны үгийг ингэж тэг сайн дагаагүй учраас Самуэль гэдэг иш үзүүлэгчд бурхан хэлсэн чи Зис гэж хүний Бэтлехэм гэдэг Зис гэж хүний гэрт очоо. Тэгээд тэдний нэг хүүг нь би дараагийн хаанаар тэг сонгож гинэ гэж. Тэгээд Самуэль тэр Зис гэж хүний гэрт очоод тэгээд та хүүгүүдэд дуудаарай. Бурхан нэг онцгой зүйл хийх гэж байна гэсэн. Тэгээд хамгийн том хүү орж ирэхэд тэр Самуэль хараад энд үнэхээр яг хаан байхад тохиромоор хүн байна гэж бодсон. Гэтэл бурхан үгүй. Би түүнийг сонгоогүй гэсэн. Дараагийн залуу орж ямар сайхан залуу вэ? Энэ өстө жинхэнэ хаан болмоор залуу байна да. Бурхан ийм сайхныг нь сонгох та гэж бодсон. Тэгсэн чинь бурхан түүнд юу гэж хэлв? Хүн гадна төрхийг нь хардаг. Гадна тал дээр хүн их анхаарлаа тавьдаг. Харин бурхан хүний зүрхийг нь хардаг гэж хэлсэн. Тэр зүрхэнд чинь яг юу байгаад байна? Өнөөдөр та маш сайн ийм одоо Христэд итгэгчийн дүртэй амьдарч иж болох юм тийм ээ. Яг таны зүрх сэтгэлд яг юу болоод байгааг бурхан харж байдаг гэсэн үг байна. Тэсэрдээ бидний амьдрал болохгүй байгаа юм дээр бид нар бурханд уурлаад байдаг. Юм болохгүй шүү дээ. Би бурхан залбираалаа. Яг юуг нь би ямар төвөг нь буруу үрдсэн бурхан байна. Яагаад намайг ивэхгүй байна гэл ингээд байна. Гэтэл бурхан биднээс заримдаа өөрчлөлтийг шаардах тэр бидний зүрх сэтгэлд яг юу болж байгааг мэддэг учраас тэр зүрх сэтгэлд маань бас өөрчлөлтийг тэр хүсдэг учраас заримдаа тэр биднийг асуудал донд маань байлгаад идэг. Хүн асуудалгүй байгаад амьдрал ах юм бол хүн өсөхгүй. Асуудал байвал хүн өснө. Үүнийг яг би таныг шат гэдээ ойлгочихсон гэж хүсэж байна. Шат. Та 2 давхурд гарахыг хүсэж байна уу? 9 давхурд гарахыг хүсэж байна уу? Та дээшээ өгсгөл хэрэгтэй бол. Тэгээ энэ ийм одоо сүнслэг болон амьдрал дээр хэн төлөвшөлтийн энэ үе шатууд болоод лефт байдаггүй. Цахилгаан шат байдаггүй. Хажууд хүндээ хэлэхгүй тийм ээ. Энэ одоо төлөвшөлтийн үе шатууд тэгээ өсөлтийн энэ үе шатуудад ерөөсөө арын хаалга тэр цахилгаан шат байдаггүй маа гэд хэлээд өгөхгүй. Та заавалчгүй шатаар өгсөх хэрэгтэй болно. Заавалчгүй шатаар өгсөх хэрэгтэй бол. Магадгүй та нэг ядрахгүй байгаа бол хурдхан явъя гэвэл бас 1-2 шат алхаж болох юм. Гэхдээ таны хөлөнд ч бас хэмжээ байгаа шүү дээ. Тэгээ манай гамбаа золоо одоо батанаар бол ингээ 3-4 шат алгасч байгаа. Би бол 1 шат л алгасч чадна. Яг бол хөлний урт богны хэмжээ байгаа. Харин энд бас яг тийм юм байхгүй байхгүй. Хин нэгэн хүн хэд хэдэн шат хараагаад ингээд маш хурдан өснө гэсэн тийм ойлголт байдаг. Энэ бол яг бурхан тэр тавьсан тэр шатаар нэгээр нь өгсөхөд зориулж хийгдсэн байдаг. Тэгм учраас өсөлтийн хэрэг та өсөлтийг хүсчихвэл та төлөвшөлтийг хүсчихвэл та зүрх сэтгэлээ өөрчлөх хэрэгтэй. Манай монголчуудад байдаг нэг асуудал байгаа. Одоо Монголд бас ингээд нэг ажилд орох гэдэг чинь алаан болдог гэж байна. Буян болдог гэнэ. Дүүрэн хуульч байгаа шүү дээ монголчин тий. Бүгд хуулийн сургууль төгссөн. Бүгд удирдлагын актем төгссөн. Тий бүгд нэг эдийн засагчид. Тэрс ижил төстөө мэрэгжил дэндүү их байгаа учраас ажлын нэг байр олдохгүй байгаа даа. Тэгээ чадваргүй байж шүү дээ тий. Арын алгатай арай ялгагүй байж. За яг ингээд нэг арын халгадаад ордгийн байж гэж бодъё. Тэгээ сайн компани бол тэр хүний чадамжийг дор нь илрүүлнэ. Тэгээ чадахгүй бол халаад өөрийг л авна гэсэн үг байхгүй. Тэгээ нэг би өөрөө яг үнэндээ ингээд зүгээр ингээд очиод хин нэгнээр ингээд аргалуулад би одоо том юм дипломтой болоод өөрийгөө тодорхойлсон ингээд сүрхий юм сертификаттай болж би болох юм. Арын халгаар. Гэхдээ үнэндээ болохоор энэ надад ямар ч хэрэггүй зүйл байхгүй. Тэгээ Христэд итгэгч нарын хувьд бас үйлчлэл дээр сүм чуулган дотор мэдээд эн чинь бас нэг хүмүүсийн юм одоо тий нэгдэл байгаа учраас энэ олон хүн цугсан газар хүн заавал өөрийгөө ингэ нэг ил гаргах гэж хичээдэг баг. Гадна талдаа анхаарч ийн гэсэн үг шүү дээ. Тэгэл би ийм чадна, би ингэ шүү, би бол их мундаг шүү. Та нар надад хэрэгцээнийхээ хэрээр тийм ээ чадах хэрээр намайг сайн гэж хэлээдэл гэдэг тийм анхаарал татах гэдэг. Тэгээ Библиэлд Есүс тэр Матай 5-7 дугаар бүлэг дээр тэр уулан дээр заасан сургаал нь түүний номлосон сургаалуудын гол хэсэг баггүй юу? Тэгээ энэ дээр тэгж хэлсэн байна. Та нар нэг сайн үйлс хийсэн ч, нэг мацаглан залбирсан ч,
Тэгээ одоо яа хэд нэгэнд бас нэг та нар нэг өглөг өгсөн байлаа ч гэсэн энэ дээр битгий бүрээ татаад агараа гэсэн баг. Манай гэрт нэг ста нэг ямар ч ноотгүйгээр ганцхан ноотоор ингэж бүрээд юу нэг цоор үлээгээд байгаа нэг нөхөр байгаа. Тэр хүний хувьд бол зүгээр л үлээж л байвал тэнд одоо гоё сайхан аятай байна уу хамаагүй. Хамгийн гол нь тэр дунд хамгийн чанга инээж, юм хүм шидээж тэр юуг ингэж гэж дуургаж ярьж явж байгаа тэр жижигхэн нөхрийн хувьд бол тэр гэрт дотор байгаа хүмүүсийн анхаарлыг л татах гэдэг байгаа байхгүй. Ягдгүй л тэр чинь бэби юу байхгүй. Нялх хүүхэд учраас. Нялх хүүхдүүд одоо ингээл байдаг чангаараа уйлж яжл хүний анхаарал татна шүү дээ. Энийг яг хоо жоохон дайли юм л да. Нялх хүүхэд ингээ уйлээд байвал монголчууд чинь за сайн уйлаг уушгинд нь сайн гэдэг. Тэгсэн чинь судалгаагаар тэр чинь тэр жоохон хүүхдийн бас нэг залбирал гинэ ээжигээ дооч. Ам цангаад байна штэ. Үлсөөд байна штэ гэдэг. Тэгтэл нөгөөдөл нь ойлгохгүй. Тэгээд сайн уйлаг уушгинд нь сайн гэдэг. Харин тийм хүүхэд ер нь судалгаагаар одоо тийм магадлалын гэсэн үг л да. Тэгээд судалгаагаар яаж нөхдөр өсөж том болоод өсвөр насандаа очихдоо яг нөгөө гормон бүх юм ингээл өсөж уруудж авах тийм үедээ бурханд залбираад хариугаа авна гэдэгтээ итгэж чаддгүй гинэ. Тэгэхээр тэр жоохон хүүхдэд ямар нэг байдлаар заавал үгүй бол үгүйгээ хариу хэлжээ гэж байгаа байхгүй. Тэгээ ойлгож байна тий? Заавал үгүй бол үгүй гэж хариу хэлжээ. Тэгэхээр ингээд хэн нэгнээс юм асуухад, гуйхад хариулт ирдэг. Гэхдээ тэр хариулт бол өөр байдаг гэдэг ялгаж сурна. Дээрэс нь хариулт ирнэ гэдэг нь дараа нь бурханд итгэж эхлэх үед нь залбиралтаа хариу авна гэдэгтээ найдахт нь тус болдог байна шүү дээ. Амен. Тэгээ бид нар бодол одоо эцэггүй өссөн, ихгүй өссөн хүүхдүүд бол нилээн юм болж бурхан дээр ирдэг шүү дээ. Ер нь бол нилээн драма болж аж. Нилээн юм болж аж тэгээ бурхан дээр ирдэг. Шалтгаан нь нэг багтаа өөрийгөө сонсох ёстой тэр хүмүүс дэрэгдэн байгаагүйгээс болдог. За одоо буцаад юун дээрээ ирээ. Тэгээд яг тэр еврей хүмүүсийн хувьд бол тэр харь хүмүүс гэдэг нь хоцлуулаагүй учраас тэдний хувьд бол аврагдах ямар ч боломж авахгүй гэсэн ойлголтыг тухайн үеийн анхны еврей итгэгч нар төрүүлэх гэж оролцсон. Харин Паул тэр харь үйлчлүүдийн төлөө дуудлага авсан тэр хүн бас өөрөө бол ерөөсө еврейгийн хувьд бол жинхэнэ еврей байсан. Бүр тэгээд еврей дотроо тэр одоо юудын шашнуудын хамгийн хүчрхэг идэвхтэй бүлэг болох тэр фарисеин үнэхээр идэвхтэй зүтгэлтэн байсан баг. Тэгээд тэр бүр хоцлуулаагүй тэр хоцлуултын эсрэг ярьдаг тэр гэж тооцогдож байгаа Христэд итгэгч нарыг байрж хавччихээс хүн өөрөө Христэд итгэснээ дараа үнэхээр ойлгосон баг. Бурханд энэ хоцлуулаагүй тийм чухал биш юм аа. Гадна талдаа Христэд итгэгчийн амьдрал бий болгосон болгоогүй энэ тийм чухал зүйл биш. Харин тэр хүн зүрх сэтгэл дотроо үнэхээр Есүс Христийг аврагч гэж итгэж байна уу? Энд байгаа байхгүй. Би юутай мууч бол ер нь нэлээд бас нөгөө тий хожмын гэгэнтнүүд нөгөө мормончуудын үлгэн нутаг. Тэгээ тэнд мормончуудын чинь дотроо маш олон тийм урсгал байгаа шүү дээ. Тэгээ тэнд чинь ингээд ерөөсө мормон гэр бүл төрсөн. Тэгээд төрөхтөө л мормоны сүмд ингээд баптизм хүртсэн. Ерөөсөө л мормон юм залуучууд их амьдардаг гинэ. Тэгээд тэд нар яг ингээд бүтээсэн болгон цуглаанд яваад байна уу үгүй гэж байгаа байхгүй. Тэгэл аригтаал хүүхэнтэй л тэгэл одоо яа дээ нөгөө харт ам хэрэглээл ерөөсөө тийм байдаг гэж байгаа байхгүй. Тэг би гайхсах юу гэж байгаа чи юутаад те бүр чи тийм амар тэр бүр дагдаг тэр хүмүүсийн дэргэд ийм болж байгаа юм. Яг үлэндээ ингээ олон жил болоод уламжлал хөөгөөд олон жил болоод ирэнгүүт хүний яг зүрх сэтгэл дотор хөвч хөндлөлт бий болох байна гэж. Зүрхэндээ Есүсийг тэгээ үнэхээр аврагч гэж хүлээж авахгүй бол тэр хүний амьдрал үнэхээр өөрчлөгддөг юм байна гэдгийг харуулж байгаа гэсэн. Тэгэхээр бид нар заримдаа гайхдаг штэ ингээл зөндөл удаан сүмд явлаа гэдэрс өөрчлөгддөггүй гэлтэй. Зарим хүн яг тэгдэг штэ ингээ өөрчлөгдөхгүй л байгаа. Амьдрал ингээл болж утгүй яваал өөрөө ингээл нэг л итгэлгүй хүн яваал гэдэг. Яг ингээ зөвхөн түүхийн сонсохоор ингээ залуудаа багтаа гэж цуглаанд айгүйх явж ирсэн. Тэгээ одоо байхгүй болчихсон. Яагаад? Яг бол эндээ зүрх сэтгэлдээ хөвч хөндүүлэх учраас байхгүй. Яг үүндээ миний хувьд энд ингэж одоо ингээл те пастор гээл зогсоол, номлоол, хүмүүс загаал ингээл яг тийм юу байхгүй л те гавья байхгүй надаа.
зөндөө энэ сүмээс бүр зөндөө хол шидэгдэгээр хаягдахаар тийм зүйлүүдийг би үлдчихсэн. Харин өнөөдөр энэ сүмээс салахгүй байгаа Есүс гэдээ яриад зогсохгүй байгаа шалтгаан нь юу гэхээр Есүс миний зүрх сэтгэлд нэг юм хийцсэн байхгүй. Иннээс болоод би яваад байгаа. Заримдаа гэр бүл хоорондоо муудалцдаг. Эхнэр нөхөр хоорондоо муудалцаад яагаад нэг ийм хүнтэй суучвдаг аа. За тэгэл одоо тэгэл хэрүүл маргаан болвол нилээн өндөр түвшинд очиол те. За салыг малыг аа. Тэ одоо тиймдээ нэг тулцсан байгаа ч гэсэн яага холдож явдгүй юм бол нэг газараараа уяатай байгаа байхгүй. Зүрхээр. Бид нар бурхантай зүрхээр уяатай байхад л бид нар хол явж чадахгүй гэсэн. Бурханаас бид нар зурсаар л байна. Тэр Лук 15 дугаар бүлэг дээр нөгөө хоёр хүүтэй аавын тухай гардаг ш тийм ээ. Аавыгаа гомдоогоод явсан баг хүү тэр одоо харь нутагт ингээл зов зүдрээл юм болохдоо эцэст өөрөө буцаж очих ёстой газараа тэр мэдж байгаа байхгүй юу гэхээр миний аавын гэр гэж. Тэгээд аав руугаа буцаж ирсэн. Нэгсэндээ одоо сүмдээ буцаж ирж байгаа гэсэн байхгүй тий. Бурхандаа буцаж ирж байгаа гэсэн. Тэгээ аавдаа буцаж ирэхдээ аавдаа тэгж хэлж байгаа байхгүй тий. Би таны хүү гэж гэж хэлэгдэх нь дуудагдах нь зохисгүй юм аа. Би тийм муу зүйлийг би танд хийсэн шүү дээ. Та намайг харин зарцаа болгооч гэсэн баг. Би танаас салахгүй гэдгийг илэрхийлсэн гэсэн баг. Гэтэ нэг аав нь маш их баяртайгаар түүнийг хүлээж авсан. Тэгээ бүр найр наадам хийж гэлсэн. Юу тэр хүүхдийнхээ юу гэж хэлснийг ерөөсөө сонсохгүй байгаа байхгүй. Бурханы зүрх сэтгэл тэр байгаа. Бид нар ингээд нүгэл хийчээл тэгэл унжигаал тэг уулагнаал бурхан дээр ирээл хэвээр намайг уучлаараа бурхан ингээд ирэх үед бурхан бидний тэр хэлж байгааг сонсхийг ч хүсв. Харин эргэж ирсэнд баярлаад байдаг баг. Бурхан бидэнд ингэж хайртай ханддаг гэсэн утгатай. Харин том хүү жоох өөр өс. Том хүү ерөөсөө тэр амьдралынхаа туршид тэр аавтайгаа цуг үлдсэн. Аавынхаа дэргэд үнэхээр сайн хүүхдээс. Харин яг тэр баг дүү буцаж ирээд түүн зориулаад аав нь байдгаараа ингээ баярлаа сэтгэлээ зориулж байгааг хараад дургуутсан баг. Тэгээд аавдаа өөрийнхөө бодож явдаг зүйлээ илчилсэн нь юу гэж хэлсэн гэхээр би таны төлөө өчнөө жилэл зарагдлаа. Ойлгож байна уу те? Таны төлөө би өчнөө жил зарагдлаа. Таны бүх юмыг л би хийсэн шүү дээ. Тэгээд эртэдлэг төрсөн өдрөөр нэг одоо ганц ишиг ядалж гэсэн чи та үгүйгүй шүү дээ. Тэгээд аав нь харин сүлд нь ингэж хэлсэн мэт. Надад байгаа бүх юм чинийх шүү дээ. Чи дураараа аваад хэрэглээд ингэж болно. Тэгээ аавыг хэлсэн тэр үг нь юу гэхээр чи надад хайртай байхад л хангалттай гэж хэлж байгаа л үг байхгүй юу юусэн. Багхүү зөндөө нүгэлүүлдэ тэр буруу явж байгаад эргээд ирсэн. Тэр аавдаа ингээд яг гимшиж тэр аавдаа бас хайртай гэдгийг үгээр илэрхийлсэн учраас аав нь түүнд хайраа харамгүй учраас. Харин том хүү тэр хичнээн нүдэнд нь сайн сүмдээ байнга явдаг те одоо янз бүрийн сургалт семинар тасалдгүй хүн байгаад байдаг. Гэтэл үнэндээ тэр яг аавдаа тийм хайртай байгаагүй. Аавынхаа хайрыг тэгж ойлгоогүй юм баг. Аавдаа харин гомдож явдаг. Би зарцлагтаад байна гэж боддог. Заримдаа сүмд нэг тийм болно. Яагаад ч би энэ хүмүүсийн төлөө ингээл илүү цаг гаргаал ингээл явах ёстой юм. Хүмүүсийн тариад хайсан хогийг яагаад би цэвэрлэх ёстой юм? Яагаад энэ хүмүүний өмнө энэ цуглаан дотор ингээл ирээл яг зочин шиг ирээл явж байгаа хүмүүсийн төлөө би яагаад ямар нэг юм хийх ёстой юм? Ингэж бодоол байх тэр сүултээ хүмүүст уур хүрээдэг болчихдог байхгүй. Я бурхан дуурлаа. Танд өчнөө жилд явлаа. Харин та намайг ивэхгүй энэ одоо зочин шиг хүмүүсийг л та ивэ гэдэг шүү дээ. Уг нь бол миний тооцоогоор та надад илүү хандах хэрэгтэй юм санагдах юм. Библиэлд бидэнд юуг сануулж байгаа? Бид нар бол Христийн дотор нэг болсон гэдгийг сануулж байгаа юм. Яг адилхан. Христийн дотор ах дүү гэж байхгүй гэж байна шүү дээ. Христийн дотор одоо өөр үндэстэн ястан хар цагаан шар гэж юусоо байхгүй. Бид нар бүгдээрээ яг нэг Христийн дотор нэг болсон гэдгийг энд харуулж хэлж байгаа юм. Тэгэхээр зэрэг энд хоцлуулаагүй та нар Христийн дотор яг л түүний адилхан хүүхэд юм аа. Бурхан үнэхээр яг Христийн дотор ирсэн хэнийг ч гэсэн тэр харахтаа
энэ хоцлуулаагүй хүүхдийг жоохон дooш нь суулгаад хоцлуулс нэг нь дээш нь суулгах гэсэн тийм ялгаа ерөөсө гаргахгүй гэсэн үг. Тэр адилхан хардаг гэсэн утгатай. Амен. Оржигдэр одоо энэ Америк сүмийн пастор Джон хамаг дуутахгүй юу? Тэгээ ирээд уулзмаар нэг чухлын мармаар нэхэр би одоо айлаа. Одоо за уг нь бол 12 сар хүртэл гэрээтэй байхгүй. Тэгээ жоо айгаад ингээд очиод эвтэйхээ ярьсан л да. Тэгэл яриад ингээд суучсан чаран. Үгүй нэр би бүр одоо л би гайхаад байгаа байхгүй юу те. Яагаад энэ хүн ийм юм бол те. Ариун сүнсэл тэгж хийсэн багтал. Тэгсэн чинь нөгөө сая 4 дахь өдөр залбирч ийсэн чинь бурхан ингээд бүр яг ингэж аахгүй seed гэж байгаа байхгүй те. Миний дотор ямар нэгэн юм үр суулгачлаа гэж байгаа байхгүй. He put some seed in my heart гэдэг. Тэр юу гэж хэлж гээд тань яг нэг би чамааг ингээд ягаад хэрэг болж ивэл 4 дахь өдрийн өглөө ингээд 9 цагт хурж ирээд бидэртэй хамт залбираасаа гэж хүсэж байна. Ариун сүнс ямар нэгэн юм бидэртэй хамт хийх гэдэг ингээд л баг уйлаад гуйсан байхтаа надад сонсож би шокнд ордог байхгүй. Тэгээд яг тэр өдрийнх нь өглөө нь миний сонсоод явжсэн номлол бас яг бурхны ариун сүнсний тухай байсан баг. Ариун сүнс юу хийдэг тухайс. Тэгээ би яг тэгэхэд тэр хоёр нэг хоорондоо явцав нийлж байгаа байхгүй. Тэгээ би юу гэж хэлсэн гэхээр яг энэ ариун сүнс хүсэж байгаа зүйл ах шиг байна. Би өглөөхөн ийм зүйл сонсож байсан. Тэгээд өнгөрсөн бүтээсэн өдөр нэг өсвөрийн цуглаа эхлэх гэсэн чинь тэр нэг Испансумын нэг шинэ пастор байгаа юм байна л да. Саяхан ирсэн нэг хоёр пастортай болсон юм байна. Тэгээд шинэ залуу пастор нь нөгөө бидний цагийн талаар ямар ч ойлголт байхгүй. Дахиад нэгхэн цаг байж идэхгүй гэж авдээ. Гэхдээ энэ ч цуглаан хийжтэй гэмэд тэгээ би хэлэхдээ жоохон наашаа яарж ирсэн болохоор ширүү хэлчихэд ороод ирсэн. Тэрэндээ би одоо бүтэн 7 хоног жоохон гимшилтэй явж байгаа байхгүй. Би яагаад ширүү хэлч вэ? Нөгөө хүчтэй нэг бажигтаа л ерөөсө бүх юм хамж аваад гараа авцгаа байхгүй. Тэгээд тэгсэн чинь энэ одоо энэ 4 дахь өдрөг хамтдаа залбирах болж байгаа байхгүй. Тэгээд яг энэ бол яг ариун сүнс яг юуныг хийгээд байна ямар нэгэн байдлаар тийм ээ. Тэгээд маргааш одоо энэ ихсэн сонд үг байгаа бас нэг өөр төв. Нэг пастор над руу ярьлаа Хенри гэдэг хүн. Хятад хүн байна. Хятад пастор. Тэгээд над руу залгаад бүр энэ сүмээс намайг асуусан юм шиг л тийм ийм пастор гэдэг Монгол энэ хүмүүстэй холбогдмоор. Тэгээ маргааш тэдний сүм дээр би очиж уулзахаар болсон. Тэгээ яас ихсэн чинь тэд нар яагаад ч бас ингээд монголчуудтай бид нар ингээд холбоотой байгаа даа. Тэгээ дээрээс хойш ингээд манай уулиа нэг одоо баахан хятад хүмүүстэй ажиллаад тэнд нэг хятад эмэгтэй одоо Христэд итгээл бараг 2 хүн тэр сүм рүү авчиж өгсөн байхгүй. Тэгээ монгол хүн хятад хүн дагуулцаа очиод ингээд тэр сүмд гардуулж өгөөд бариад ийм юм дээрээс хойш болоод байгаа байхгүй. Тэгээд ямар нэг юм болох гээд байна тий. Бидний иргэнд хооронд ингээд өөр үндэстэй хүмүүс бидэртэй холбогдоод байгаа. Тэгээ би өчтөр энэ нөгөө өвөөгийн тухай ярихгүй одоо бидний донд сууж байгаа өвөөгийн тухай бидний донд нэг ерөөсө монголоор ярьж чаддгүй нэг Америкэн суугаал байгаа штэ гэдэг. Тэгсэн чинь нөгөө энэ Джон пастор бүр тий ямар сони юм бэ гэдэг ингээд тий. Тэгээ юу ч ойлгохгүй. Тэгээ суугаад байдаг. Тэгээд энэ бурхан ямар нэгэн ажил хийсээр л тэгээд болж өгөөс манайхаа орчуулж өг туслаад байгаа шүү дээ тий. Ирэх энэ 8 сард их сонин зүйл олон тэгээд ирэх бүтэн 8 сарын турш 8 дугаар сарын туршид би жоохон номлолоос юу яаж байгаа чөлөө авч байгаа. Тэгээ өөр хүмүүс номлоно. Энд ирэх бүтээсэн өдөр манай жагаа пастор номлож байгаа. Тэгээ баяраа ахлагч байгаа. Тэгээ дараа нь юм билаа. Хим байна нөгөө энэ Джон пастор 19-нд номлоно. Энэ Америк сүмийн пастор. Тэгээд 26-нд нь Хуан пастор ирж байгаа. Тэг ингээд 8 сар бол бас их сонин юу. Тэгээ бас бүгдээрээ Эфес номоо үргэлжлүүлээд бүгдээрээ сурна гэсэн үг. Амен. Тэгээ би юу яагаад энэ зүг рүү орсон бэ гэхээр ариун сүнс ерөөсө биднийг ингээд нэг байгаасаа л гэж хүсдэг. Бидний санаа бодол нэг байгаасаа гэж хүсдэг. Харин бидэрт нэгэн тийм нэг алдаанууд байдаг тухай ярьж штэ тий. Хүн гадна талтаа хитрхи анхаардаг. Сүр дүүлэнтэй байж бүрээ нэг хийж байгаа юм дээр бүрээ татаалтай харж гин үү би нэг ширхүү авчирсан шүү инрэлч үү дээ. Яа тэ бид нар бүгдээр ямар мондог хүн бэ яа мэдгүй би баг сүмд шинээр хүн авчирч байгаагүй юм шиг үтж тэр нь 26 жилийн турш. Яг ер нь бол энэ олон жил үйлчсэн хүмүүсийг харах юм бол тэд нар нэг тэхгүй болцдог байхгүй юу.
Тэр хүнийг авчирсан, энэ хүнийг авчирсан гэдэргээл тэгэхээр болцдог байхгүй. Тэгээ энэ бол Бурхны хийдэг ажил гэдэгт бид нар итгэдэгээс л болж байгаа байхгүй. Тэгээд бид нар ингэж яриа гэсэн шүү дээ, бид нар анханаас ахуулаад Эфес намаар хичээл эхлэхдээ Бурхан намайг авчирсан гэж ярих хэрэгтэй. Би Есүс Христээр дамжуулж би итгэсэн гэдгээ ярих хэрэгтэй. Түүнээс би итгэсэн гэж бити яриараа. Би Есүсийг сонгоод энэ сүмийг сонгоод итгэхээр шийдээд тэгээ би итгэсэн. Тэгээ үүндээ яг бодох юм бол яг яаж байгаа итгэцээ ер нь яг яаж ямар арга барилаар Христэд итгэчих өөрөө. Тэгээ бодохоор юу ч бодогдохгүй. Эч Бурхан л бидний зүрх сэтгэл дотор тэрийг авчирч ирж хийдэг байхгүй. Ойлгож байна уу тийм ээ? Тэгэхээр зэрэг бид нар хин нэгэнд сайн мэдээ ярьлаа, харин үлдсэнийг тэр хүнийг итгүүлж дараа нь тэр мөнхийн тэр авралт хүргэх ажлыг нь Бурханы ариус ус хийдэг. Алдар нь хинд очих ёстой охно. Бурхан харин шагнал нь биднэрт ирнэ. Бид нар бүхэн улсад үүнийхээ төлөө шагнал авна гэдээ Есүс хэлсэн байгаа. Энэ хоосон зүйл ерөөсөө биш. Тэгээ саяхан нэг найзтайгаа би уулз өнөөдөр уг нь ирнэ гэжсэн. Тэгээд нэг унаа болоод ирэхээ олж ачуун юм болчлаа. Тэгс чинь ингээд хаалт яриа байжсэн чинь янз янзын юм хийж байгаа тухайгаа ярьжсанаа. Би ер нь тэгэл мөнхийн шагналынхаа төлөө одоо нэлээд бас ингээ явъя гэж бодож байгаа гэж байгаа байхгүй. Тэгээ мөнхийн шагнал гэдэг нь юу гэхээр энэ газар дэлхий дээр хүлээж авч байгаа эд баялагын тухай ерөөсөө яриаггүй. Мөнхийн улсад Бурхан бидний төсөөлөөгүй тийм нэгэн шагналыг бэлтцсэн байгаа гэж хэлж байгаа байхгүй. Тэгээ энэ шагналыг юуны төлөө авах юм? Зүгээр суусан хүнд өгнө гэж Есүс хэлээгөө. Зүгээр суусан хүнд өгнө гэж хэлээг байхгүй. Зүгээр л цуглаандаа хамрагдсан хүнд энэ шагналыг өгнө гэж хэлээгөө. Нэг ч гэсэн сүнсийг аврахын төлөө өөрийгөө зориулж яг Есүсийн тэр агуу захирамжууд Матай 28-ийн 18-аас 20-д хэлсний дагуу дагалдагч бэлтгэж дагалдагч болгосон болвол үүний төлөө бид нар шагнал хүртнэ гэсэн үг байхгүй. Амен. Одоо нэг үе одоо Монголын Христэд итгэгч нарын хувьд ийм конференсийн үе байлаа л та. Амар гэх нэг янз бүрийн цуглаан гин одоо онцгой конференс болонгууд тэн нэг хамрагддаг. Цуглаанд ерөөсөө явдаггүй конференсийн итгэгчид гэж бид нар хүртэл гэж нэрлэж байгаа байхгүй. Конференс. Энэ тэгээд нэг сэргэлтийн конференс. Тэгээд тэнд ингээд уйлаад Бурхан минь яг одоо би явъя би сайн мэдээ дараа намайг хааш нийлгэх гэдэг нь. Тэгээд хариулт аваа. Тэгээд дараагийн цуглаан бас нэг сэргэлтийн цуглаан. Дахиад өөр аймагт болж бүр хөдөө ховд аймагт семинар цуцсан явж гэж хотын залуу яах гэж байгаа юм те. Хотод нь дүүрэн байгаа шүү дээ. Тэгээд ерөөсөө тэр юуг таслая гэд нэлээд бас нэг юм болж байгаа байхгүй юу. Тэгээд пасторууд хоорондоо яриад энэ эдэр ингэж удаан байвал эдэрт өөрсөнд нь хордог. Яг тэр хүмүүсээс маш цөөхөн хэсэг үлдсэн л баг л та. Тэгээ одоо ч гэсэн конференсийн араас явсан хэвээр яг тогтсон цуглаангүй тэр хүмүүсэд би эцэст нь юу хэлэх гээд байна вэ гэхээр хүн өөрөө өөрийгөө нэг цуглаанд өгч, нэг бүлэгт өгч, нэг удирдагчд өгч. Нэг эзэнд өөрийгөө өгч, даруусгүй юм бол тэр хүн нөгөө төлөвшөлт өсөлтийн шатаар зөв явж чадахгүй гэсэн үг байхгүй. Лефтэнд цух гадаа л гэсэн. Тэгээ нэг Библи уншаад нэг одоо за яа энэ тавхын Эфес номоор ингээд энэ сургаал сонссны дараа Эфес номын талаар нэлээд их юм ярих гэдэг болчихно. Тэгээ энэ чи таны хувьд сүнсний өсөлт гэж та бодож байна уу? Үгүй шүү. Таны хувьд энэ төлөвшөлтөнд хүрчлээ гэвэл энэ үгүй. Энэ зүгээр мэдлэг байхгүй. Зүгээр мэдлэг. Харин төлөвшөлт өсөлт гэдэг чинь юу гэвэл та өөрийгөө яг нөгөө хэн нэг ингэж эхлээд даруугаар өгөхийг сонгох хэрэгтэй байхгүй. Тэгээ би нэг юм хязгаарч итгэдэггүй. Цуглаанаас гадуур итгэгч байжгаад асар хүчтэй төлөвшөж өсчөө гэдгийг би хязгаарч сонсоогүй. Хязгаарч сонсоогүй байхгүй. Айгуу сонин шүү дээ. Тэгээд магадгүй мэдгүй одоо үлдсэн амьдралдаа тийм сонсох юм. Гэхдээ ямар ч байсан 26 жил ийм юм ерөөсөө сонсоогүй. Зандаа хүмүүс ингээл би ер нь нэг одиноор итгэгч байнаага гараа явдаг баг. Тэгээд төд хөдөлгөөний газар очиж бууцсан л байдаг л да өөр цуглаан дээр. Тэгээд очиод чи яасан бэ гэдэг. Чи одиноор байна гэсэн чи яасан бэ гэж асуунгууд хүн ганцаараа явж болдгоогээ Библи аль хэдийн хэлсэн байсан юм л шүү дээ. Уучлаарай гэдэг. Би танд хэлэх гээд байна л да. Бид нар өөрөө өөрсдөө хэн нэг удирдагчд өгч, аль нэг бүлэгт өгч, аль нэг сүмд өгч. Тэр ганц оршигч Бурханд өөрийгөө би өгч даруусгүй юм бол би төлөвшөлтөнд хүрч чадахгүй. Тэр Бурханы гарт өөрийгөө өгөхгүй юм болохгүй.
Тэгэхээр зэрэг Христийн дотор биднийг нэг болгосны нэг шалтгаан энд байдаг. Нөгөө хоцлуулсан тэр еврей хүмүүс одоо нэг тодорхой хэмжээнд нэг бардам зантай байгаа даа шүү дээ. Тийм ээ? Тэд нар ч айгүй мэдлэгтэй, хуучин гэрээний мэдлэгтэй, тэд нар бүр анханасаа сонгогдсон тийм ард түмэн. Одоо тэр Эфес хотын тэр харь үндэстнүүдийн хувьд бол тэд нар төгс аврагдсан, тэдэрт илүү байгаа юм тэд нар ингээ холцлуулсан. Илүү байгаад байгаа байхгүй тэд нар. Харин Паул хэлэхдээ үгүй ээ. Христийн дотор та нар Христэд итгэжл байгаа бол та нар зүрхэндээ хоцлуулсан хүмүүс юм а гэж. Зүрх сэтгэлдээ та нар Христэд итгэсэн, Христ гэсэн тэр одоо та нар тамхтай юм бол та нар тэдэртэй адилхан та нар аврагдах болно гэж. Та нар илүү дутуу ёс заншилд анхаарах шаардлага байхгүй гэсэн утгатай байхгүй. Тийм учраас өнөөдөр бас бид нар энийг ойлгох хэрэгтэй. Юу гэхээр гадна талдаа хийж гүйцэх ёстой зүйлүүд жишээ нь баптизмын тал дээр ч гэсэн бас тодорхой хэмжээнд нэг юм хэрүүл уралтай юмнууд заримдаа сүмдэр болдог. Тэгээ одоо улирлын шаардлагаас байр савны шаардлагаас болоод манай сүм бол хамгийн анхны баптизм нэг 12 хүн баптизм хийсэн. Би тэдний бүгдийг усанд ингэж уган живүүлсэн. Бассейнд хийсэн байгаа. Тэрнээс хойш дандаа яасан гэхээр ингээд дээр нь ус тусаасан байгаа. Ус хүрээгүүдээ биш л дээ. Тэгээд тэр болохоор зэрэг бас зарим номлогч нарын хувьд бол энэ бол хангалтгүй гэж номлодог байна. Энэ нь яг одоо энэ Эфес номын 2 дугаар бүлгийн 11-ээс 13 дээр гарч байгаа хүмүүс аахгүй. Та нар баптизмыг зөв сайн хийгээгүй учраас энэ хүн бүрэн аврагдахгүй байна гэж номлож байгаа бол энэ бол ямар мангар юм бэ? Есүс Христ байхад хангалттай байхгүй. Тэр хүн баптизм хийлгэсэн тэр хүн Христэд итгэсэн бол аврагдсан гэж Библи хэлсэн баг. Амен. Халелуя. Хин нэгний үйлсээр биш гэж одоо 2-ын 8-9 дээр бид нар уншиж байгаа. Хин нэгний үйлсээс шалтгаалж хүн аврагдаагүй маа гэж хэлсэн мөн. Өөрийнхөө сайн үйлсээр дамжуулж тэр хүн аврагдаагүй. Харин бид нар нэг үйлсээр Есүс Христээр бид нар аврагдсан маа гэж хэлсэн баг. Хоёрдугаарт бид нар өнөөдөр сурах зүйл нь 14-өөс 18 дугаар ишлэлээр гарч байгаа. Сая 13 дугаар ишлэлийг би тавхан дахиад нэг уншиж байна. Харин нэгэнтээ алс хол байсан та нар идүүгээ одоо Христ Есүс дотор Христийн цусаар ойр болсон юм а гэж хэлсэн баг. Ойр болсон гэж. Тэр бидний амар тайван мөн гэж хэлсэн. Хэнийг хэлж байгаа юм бэ? Тэр гэж. Есүсийг хэлж. Тэрээр мах бодороо хоёр хэсгийг нэг болгож бидний дундах байсагнал болох хуваагдлын ханыг нураасан юм а. Мөн зарлиг доторх тушаалуудын хуулийг хүчингү болгож хоёр байсныг өөрийн дотор нэг шинэ хүн болгон амар тайвныг тогтоогоод аль алийг нь нэг бие дотор загалмаагаар бурхантай эвлэрүүлснээр дайсагналыг хөнөөс юм а. Тэр ирж алс хол байсан та нарт амар тайвныг болон ойр байгстад амар тайвныг тунхагласан юм а. Тиймээс аль аль нь нэг сүнсэнд Христээр дамжин эцэг өөд очих замтай болжээ гэж хэлсэн байна. Амен. За одоо хин нэг одоо нэг юу нэг тийм үг байдаг шүү дээ. Мэдлэг одоо нүглийн мэдлэг энэ дэлхийд орсноор дэлхий бүгдээрээ нүгэлтэй болсон гэж. Тэгээ жаахан хүүхд бол ерөөсөө ингээд одоо хэрвээ аав ээж нь төгс нүгэлгүй хүн байсан бол тэд нар төрөнгөтэй тийм нүгэл хийхгүй байхгүй. Аав ээж нүгэлтэй учраас тэр төрхтэй юм нүгэлтэй чанартай төрдөг. Тэгээд тэр жаахан хүүхэд ээжигээ алгадах, маажах, юм шидэх, бойл гэхээр зогсохгүй байх те. Одоо зогсгоор зогсохгүй байх. За тэгчихгээр хийхгүй байх гэдэг. Ийм зөрүүд зан тэр хүүхдүүдээс гардаг шалтгаан нь энэ төрөлхийн нүгэлтэй байдлах. Тэгээ хүүхдүүд яаж энэ ийм нүглийг ийм хурдан сурсан бэ гэж гайхаад байдаг. Харин Библи тодорхой байсан ба. Тэгээ төрөлтөө л нүгэлтэй төрдөг гэсэн. Яг тэгвэл тэдний бүр нөгөө DNA буюу одоо ДНК-д нь нөгөө тэг генэнд нь нүгэл хийх тийм юу бүр нүглийн тийм чадвах одоо санамж, ой санамж бий болцсон гэсэн үг. Юу л нүглээр л яана гэсэн үг те. Эвийг заримдаа том хүүдээ би хэлдэг. Яа Америкт төрсөн байж. Гэтэ чи Монгол шүү гэх. Гэхдээ яаж би Америкт төрсөн юм чи. Гэхдээ чи аав ээж чи Монгол штэ. Тэр чил бас яг би Монгол гэдгийг батлахгүй штэ. Яг бид нар жоохон шоглож ил ярьж байсан л та. Тэгээ би тэгсэн юм аа. Бодож байгаа. За чи яг ясам дээр хаана олцог тэр Монгол олцог гэж. Тэгээ чи энд ирээл ерөөсө хэдхэн хоноод төрсөн гэдэг чи Монголд ихийнхээ эцэнд бий болчихсон байгаа байхгүй.
Тэгвэл чи яаж авахгүй Монгол? Тэгэл одоо би маргаж чадахгүй нэ гэж тэгж байгаа байхгүй. Гэтэ надаа Америк төрсэн гэрчлэгээ байгаа гэлнэ гэж тэгж. Тэгсэн чи одоо нэг баг гараад ирсэн чинь баг чинь энд олдоод энд төрж байгаа штэ. Энэ одоо цэвэр Америк гэсэн. Үгүй энэ Монгол гэсэн. Үгүй та одоо над дээр өөр юм ярьсан үстэй. Би хэлсэн. Үгүй чи ингээ чи бодоод үстэй. Аав чинь Монгол, ээж чинь Монгол. Тэгээд хэдийгээр өөр хэлтэй, өөр газар ингээ төрсөн ч гэсэн тэр төрсөн газар чиний одоо дотор байгаа цустай эс. Тэр одоо ДНК-г өөрчлөхгүй шүү дээ. Генийг өөрчлөхгүй шүү дээ. Монгол цус явчих гэж чамд. Аав ээжийн Монгол цус явчих. Тийм учраас энэ чи ингээ хараараа дүүгээ хараараа яг Монгол шүү гэлдэг. Тэгээ нөгөө нөхрийн нэг юм танхаа манхаа хийж байгаа юмыг харангуйтаа энэ яг Монгол гэж боддог байхаа те. Тэгээ юу ярих гэдэг нөхдөр үнэхээр яг бид нар тэг төрхтөө шал өөр үндэстэнгүүд болон төрсөн боловч тэр Тэнгэрийн хаанчлалд тэр одоо өөрөөр үндэстэн юм арьс өнгөний ялгаа тэнд ерөөсөй байхгүй гэж хэлсэн. Тэнд ерөөсөй нэг л үндэстэн байх тухай ярьсан баг. Тэг газар дэлхий дээрх энэ биеэр газар дэлхий дээр бидний үйлддэг ёс заншлын дагуу хэмжигддэг явагддаг үйл ажиллагаатай тийм улс биш юм аа. Энэ бол Тэнгэрийн хаант улс. Бид нар харин тэр Тэнгэрийн хаант улсын хууль дүрмээр бид нар амьдрах болно. Тэг бид нар тэр Тэнгэрийн хаант улсад ямар л стандарт байна яг түүнд бид нар нийцэж амьдрах хэрэгтэй болно. Тэг энэ стандарт бол нэг л зүйлээр л хэмжигдэн. Тэр нь Христ Есүс итгэж байна уугүй юу? Есүсийн дотор бид нар нэг юм аа гэж утгатай байна шүү дээ. Сайхан хүүхдийн гэрчлэгээнд одоо бүртгүүлэх гээд нэг бөглөдөг энэ юу гэнтэй аппликейшнийг авлаа л да юуны бүртгэлийн хүснэгтэй. Тэгээ ингээд бөглөөл ингээд одоо авг нэр эдэргээл гарал үсэл ингээд те одоо юуны ургийн авг моогал ингээд биччихсэн чи тэнд нийгмийн анги гэж юу лээ нэг тийм нийгмийн гарал үсчлөө нэг тийм хэсэг байхгүй. Үгүй нийгмийн хамрагддаг хэсэг ч үлээ нэг тиймэрхүү асуулт. Би бодоод за энэ яг юу гэж асуух гэсэн юм бол гэдэг. Би сүүлдээ нэг бичлээ Христ их гэв. Тэгээ би элчин даваачаад өгсөж ингээд харж яснаа. Гоо хаа энэ юу ахгүй. Энэ болохоор нэг яхаа Монголоос ингээд явж хуучнаар байгаа маа. Сэхэтэн юм уу ажиллаж анги юм уу гэдэг бичгэстэй гинэ. Тэгсэн чи би нөгөө шууд Христийн хаа. Тэгээд бид нар энэ газар дэлхий дээр магадгүй одоо би ч одоо жоохон ёо сэхэтэн мэхэтний гаралтай бол явж байгаа шүү дээ. Тэгээ одоо сэхэтэн мэхэтэн манай хүн ч гэсэн болж байгаа сэхэтэн мэхэтний талын хүн болоо. Манай хүүхд бол сэхэтнүүдийн хүүхдүүдийн сэхэт ингэж явах гээд шүү дээ. Тэгээ харин мөнхийн улсад ийм юм ерөөсөй байхгүй байгаа байхгүй. Ийм юм ерөөсөй байхгүй. Нэг газрын үйлчлэгч байсан уу? Христэд итгэсэн бол тэнд Бурхны хөгт. Яг адилхан үзэгдэнэ гэж байгаа байхгүй. Түүнээс газар дээр эн чинь бас овоо хэдэн жил ерөнхийлөгч хийсэн. Жохон дээгүр залаараа гэсэн тийм ерөөсөө юу ч байхгүй. Амен. Саядар Сөүл хотын даргын тухай нэг юу гарч ирлээ шүү дээ. Тэр хүн шоу хийж байгаа жигнэсээ амьдарч байгаа юу бүүмэд тийм ээ. Сөүлийн нэлээ нэг юм буйдхан газар тийм жижигхэн өрөөнд нүүж орж байгаа байхгүй. Тэгээд Сөүл хотын дарга штэ. Тэр чинь нэг баг улсын дарга шиг юм байгаа штэ. Тэгээд тэрүүгээрээ бас яг юу үзүүлэх гэсэн юм бол тийм ээ. Бас аль улсын ерөнхийлөгч нь нэлээ ерөөсөө улсын унаа хэрэгэлдэхгүй нийтийн тээврээр зорчтой гэдэг баг жишээ нэ тийм. Тэгээд энэ ийм тийм даруй хүмүүс зөндөө байж. Тэгээд тэд нар юу харуулах гэдэг нь? Би бол та нараас ялгаагүй гэдгийг л харуулах гэдэг нь гэж би ойлгож байгаа байхгүй. Тэгээ нэг ганцрог ахлагчийн ер нь GMCC дээр community дээр оруулчихсан байсан тэр постыг та нар өнөөдөр харсан уу? Нөхөр нь тэгээд байгаа шүү дээ. Одоо бурхан яаж одоо эхнэр нь Христэд итгэж тэгээд нөхөр нь тэгээд бурхан яаж тэгж одоо өөрийгөө доош оруулж хүн болсон байх вэ? Наа чи итгэж чадах юм биш ээ. Тэгээ эхнэр нь сүм рүү явцсан хойгоор нөхөр ингээд гэртээ байжсан гадаа ингээд жоохон хүүтэн өвөл болсон. Тэгээд тэгсэн чинь ингээл пит гэл амар сонин чимээ гарах нь гараа харсан чинь дүүрэн юм галууны сүрэг. Одоо нүүдлэж яваал л та. Тэгээд дулаацах гад ингээ бүгд буусан бол та. Тэгсэн чинь нөгөө чинь гинт ингээл сэтгэл нь хөдлөөл эдрийг жоохон дулаацуулъя гэж бодоод нөгөө чинь өөрийнхөө нэг юм бас нэг тийм малын сараач ёс юм ийчсэн тэрнийг нээнгүүтээ тийшээгээ оруулах гэж үтсэн гинэ.
Дуудаад үзлээ, хоол хайж үзлээ, тууж үзлээ болдгоо. Тэгээ яагаад ингэж ордоггүй ямар мангар юм бэ гэж бодсон гинэ. Тэгээд тэгж бодож явахдаа нэг зүйлийг ойлгосон гинэ. Би хэрвээ энэ галуу шиг байсан бол эдгээр намайг сонсох байсан та гэж. Тэгээ тэр үедээ бид нар чиг хитрхий жижиг тийм ээ. Шоргоолж заан хоёр шиг хэрвээ бай гэж бодох юм бол заан хичнээн юм хийсэн шоргоолжинд бол тэнгэр дуграал байгаа байхгүй. Хамгийн аяарханараа шивэрсэн ч тэр шоргоолжинд бол энэ тэнгэрч задгаа авч индаа л гэж бодож байгаа. Тэгвэл тэр зааны хувьд тэгээ одоо бидний хувьд одоо хүн шоргоолжинд өөрийгөө ойлгуулахын тулд шоргоолжны хэмжээнд очиж ижил түүний ойлгох сувгаар нь ярина гэсэн үг. Тэр шиг Бурхан бидний төлөө энэ дэлхийд хүн болж ирсэн зорилго нь юу гэвэл тэр бидний сонсоогүй, бидний мэддэггүй, бидний төөрч бодлоод байгаа тэр зүгийг харуулж, тэр Тэнгэрийн хаанчлалын тухай ярьж, тэр сайхан газарт биднийг очоосоо гэж бидний ойлгох хэлээр, бидний ойлгож чадах хэмжээгээр тэр золиосыг бидний төлөө өргөөд явсан баг. Бид тэр жишээ нь одоо бухаар дахил өргөж байгааг монголчууд харах юм бол энэ тэрнийг нэг дахил гэж харахгүй. Ягаад гэвэл бид нар иддэвчээ. Тэ? Хон моноо ингээл дахил өргөөлөөс бидэрт нэг сонирн биш. Бид нар жинхэнэ иддэг хоолох тэ. Харин хүн тэнд ингээ өргөл золиос болсон гэвэл бидэрт энэ үнэхээр шок байхгүй. Тэгээ тэр нь миний өмнөөс гэж бодохоор бид нар иддэг тэр одоо мал одоо амтныг болохоор зэрэг миний төлөө гэдгийг бид нар мэддэг. Энэ чинь өмнөний төлөө зориулагдсан би иднэ л гэж боддог. Харин хүн бол тийм биш байхгүй юу? Тэгээ бүр тэр бодгоо Бурханыг бидний төлөө золиос өргөсөн гэдэг бол үнэхээр бидний хувьд бол энэ яаж ийм байж болохгүй шүү дээ. Яагаад гэдэг тэр яагаад гэдэг асуулт биднийг Бурхан руу авчирдаг. Тэр Бурханы хүү энэ дэлхий дээрээ тэр өөрийгөө бидэнд инхүү өгснөөс болж өнөөдөр бид нар Христийн дотор амар тайвныг авсан баг. Хүн мэдхгүй байгаа болохоор айгүй их ууртай байдаг байхгүй. За юм хоол ер нь идэхгүй өдөржингөө хоос явчихад тэгээд гэртээ зүг зүгээр санаандгүй үлснөөс болоод уралдаг хүн байл гараа ирэхгүй. Энэ дийлийнхэн тийм ээ. Тэгээ явж ороод ирсэн эхнэр хоолыг өгсөн ямар хоол хийх юм гэж өөдөөс асуух юм бол за тэгээ өнгөрөн штэ. Ямар нэг юм хийцэн байх хэрэгтэй байхгүй тий. Яг л үлснээс болж. Энэ шиг бас хүний энэ тарих толгой гэдэг чинь бас яг тэгж ажилтдаг байна л да. Мэдэх штэ. Бид нар тариу хэрэгтэй байгаа гэдэг. Ойлгох хэрэгтэй байдаг. Яг үүндээ Бурханыг бүрэн төгс ойлгож бид нар чадахгүй. Гэхдээ Бурханы хийж байгаа зүйлүүдийг ойлгох боломж бидэнд байдаг. Яг гэвэл Есүс Христ бидэнд хүний амьдралаар харуулж өгсөн учраас. Тэгвэл одоо бид нар тэгээд нэг айх юм маш их байгаа. Бид нар өнөө оройж өгч болно шүү дээ. Өнөө оройж өгч болно. Бидний амьдралд хэдэн хоног үлдсэнийг бид нар мэдэхгүй байхгүй. Бид нар юу тохиолдгийг бид нар мэдэхгүй. Бидний санааг зовоос маш их зүйл байж байгаа. Бид нар энэ нэг амьдралынхаа гол зүйл дээр анхаарлаа тавихгүй ингээд ажиллаад нэг л завгүй хүмүүс, нэг л их гүйсэн, харайсан одоо нэг хүмүүс л яваад байдаг. Яг Библи бидэнд юу гэж хэлээд байгаа. Та нар өөрсдийн сүнсэндээ санаа тавиач гэж. Наа чи өлсөж өгөх гээд шүү дээ. Тэгвэл сүнс маань цатгалан байх ганц боломж нь Бурханы тухай мэдлэг байхгүй ерөөсөө. Бурханы үг бидний сүнсийг сэрээдэг, Бурханы үг бидний сүнсийг амьд байлгадаг зүйл байна. Тэгээд тэр мэдлэг буюу тэр сүнсэд маань хоол болдог зүйл өгөгдөхгүй учраас бидэнд айхаац маш их болдог. Яг гэвэл сүнс маань өвчтөө өлсөд байна шүү дээ. Уурлан гэхээсээ илүү одоо өлсгөж өгөхөөс айж байгаа. Бид өөрөө ирэхгүй бид нар янз бүр юмнаас зөндөө хайдаг. Алтайгч маань өнгөрсөн бүтээсэн өдөр бас л эвгүй аварт орсон байна. Өнөөдөр ингээд бидний дунд сууж байгаад их баяртай байна. Бидний амьдралд юу ч тохиолдож бол. Юу ч тохиолдож бол. Харин яагаад Бурхан бидэнд юу гэж ингэж хэлдэг юм бол? Бүү аа гэж хэлдэг юм. Библиэлд хэдэн удаа хэлэгдсэн байдаг гэлээ. 365 удаа бүү аа гэж үг хэлэгдсэн байдаг гинэ. Өдөр болгон Бурхан бидэнд хэлж байна. Бүү аа гэж хэлж байна. Яагаад бид нар айхгүй байх юм бэ? Яагаад бид нар айхгүй байх юм бэ?
Тэр Исая номон дээр, тэр Матай номон дээр, Лук номон дээр тэр одоо тэр онгон Мария дээр эзний тэнгэр илч хурж ирээд юу гэж хэлж яах вэ гэхээр чи бурхны ариун сүнсний хүчээр чи жирэмсэн боллоо. Хүүхдтэй бол. Хүү төрүүлнэ. Түүнийг Иммануэл гэж нэрлэх боллоо гэсэн байна. Иммануэл гэдэг чинь бурхан бидэнтэй хамт гэсэн утгатай үг байна. Тэгвэл бурхан болох Есүс Христ өнөөдөр энэ дэлхийд бидэнд ирснээс хойш тэр өөрийн сүнсээр бидэнтэй хамт байж байгаа. Тэр өнөөдөр биднийг айлгаж өхөлд хүргэж байсан тэр гэм нүглийн уг үнсийг тасдсан тэр бодрмуу сатаны тэр мудраас тэр биднийг чөлөөлж өгсөн байхгүй. Тэгээ эл мэдлэг энэ тэр бурхны бидний төлөө хийсэн тэр зүйлийн тухай тэр сайн мэдээ гэдэг чинь мэдлэг байгаа. Сайн мэдээ хэн нэгэнд очих юм бол тэр хүнд амар тайвныг авчирдаг. Хэн нэгэн хүн аврагдахыг хэн нэгэн сайн мэдээ ярьсан хүн өөрөө хүртэл дараа нь айгүй баяртай болдог. Яг гэвэл энэ нь бурхан үүнийг хүсчээс учраас аахгүй та. Бурханы ариун сүнс бидэртэй хамт байна. Есүс Христ өөрийнхөө сүнсээр бидэнтэй хамт байж байгаа. Иммануэл эзэн тийм ээ. Тэр сүнсээрээ бидэнтэй хамт байж би хэн нэгэнд тэр хүн тэр тухайд хүлээж авсан бай. Үгүй ээ. Би Есүсийн тухай тэр сайн мэдээг ярьж хэрхэн аврагдах тухай би ингээд яриа тэр хүн эсэргүүцэж байсан хамаагүй түүний дараа би гутрдаггүй. Миний зүрх харин баяртай болдог. Хоолгүй мөртлөө хоолтой болсон хоол идсэн юм шиг. Тийм баяртай болдог. Есүс яг тэр одоо Иохан номын 4-р бүлэг дээр тэр Самар аймгийн тэр Сухар гэдэг хотод очдог шүү дээ. Яаковын гэдэг нэртэй худгийн хажуу сууж байхад нэг одоо нэг нөхөргүй нэг эмэгтэй олон нөхөр сольсон. Ерөөсөө хизээж гэрэлж байгаагүй. Тэгээ нэг эмэгтэй ирээ. Тэр эмэгтэйд Есүс одоо өөрийгөө таниулсны дараа тэр эмэгтэй тэр хот руу гүйж хотынхныг дуудаа тэнд аврагч ирсэн баг шиг байна гэд тэр хотын бүгдээрээ Есүстэй уулзсны дараа яасан ихтэй бүгдээрээ Христэд итгэцгээсэн. Тэгээд бүгдээрээ хот руу маш их баяр хөөртэй буцсан байна. Дагалдагч нар нь Есүс болоод тэд нар өөрсдөө маш их аян замдаа ядраад өлссөн байсан учраас дагалдагч нар нь тэр хот руу орж хүнс авахаар явсан байхгүй. Тэгсэн чинь хоол ур зарах гэжсэн хүмүүс нь гинт хотоос гараа гүйлдэж гэлсэн. Гайхаад нөгөө хүмүүсийг дагаа яваад байсан Есүсийн байгаа газар руу яваад очсон чинь гайхах юм байхгүй. Есүс тэднэртэй яриа суучихсан. Тэд нар Есүсийг ярьж дуусхийг нь хүлээсэн хүмүүс тарж явахыг хүлээж агаад тэгээд эзэн минь ээ бид нэр хоол авчирлаа гэсэн. Тэгсэн чинь Есүс юу гэж хэлдэг лээ? Тэгээд баг ингэж хэлсэн. Би үлсгөө болчлоо гэж тэ. Надад та нарын мэдгүй хоол байгаа гэж хэлсэн баг. Тэр яг юу байсан бол? Баяр хөөрөө байхгүй тэ. Тэр сүнсэн баяр хөөртэй болсон юм шүү дээ. Амен. Тэгээ бидний амьдрал дээр болохгүй байгаа юмнууд бүтлгүүтлүүд алив нэг юм нэг л юм л болж өгөхгүй байгаа тэр өлсгөлөн чинь сүнсний өлсгөлөн байхгүй. Бид нар заримдаа үүнийг ингээ мөнгөөр дүрэх гэж үздэг. Одоо яад гэр бүлтэй болж нэг олон хүүхэдтэй болж тэргээд дүрэх гэж үздэг хоос хിവэрэл байгаад байдаг. Нэг олон найзтай олмоор байдаг. Facebook дээр бүр хэдэн 10,000 найзтай болоод дүрх юм өгс дүрдгээ. Тэгээ нэг алдартай хүн болоод тэгээ хүмүүсийн анхаарлын төвд байх гэж айгүй гүзэж байгаа дүрдэх. Айгүй их мэдлэлтэй хүн болмоор байна. Болсон ч гэсэн дүрдэх. Энэ нэг тэр сүнсэндх тэр цангааг юу дүргдэггүй бол эзнээс ирдэг баяр хөөр дүргдэг баг. Баяр хөөртэй сүнс бол юу гэж хэлсэн байдаг лээ? Баяр хөөртэй зүрх бол тэгээ сүнсэнд нь эм тэгээ ясанд нь шимт хичээл болдог гэх тийм үг сургаалт өгсөн номд байгаа шүү. За дахиад бүгдээрээ цэгцэлж ойлгоо. Баяр хөөртэй зүрх нь сүнсэнд нь эм ясанд нь шимт хичээл болдог гэж хэлсэн. Одоо манай атгаахын одоо тэг хөл илааршлын хэмжээнд явж байгаа. Маш их тэр бурхны баяр хөөр ингээл таны зүрхийг дүүргээлээвэл таны ясны илааршил маш хурдан болно гэсэн үг байхгүй. Батбэг болно гэсэн үг байхгүй. Сэтгэлээр дандаа гут руу явдаг хүмүүсийн яс сэрэг байдаг. Амархан хугардаг. Идэгдэггүй. Тэгээ би нэг тийм өвчтөн хүнтэй би уулзчихсан. Тэгээд зөндөө олон газараа явсан дөө. Одоо чинь идэхээсээ өнгөрсөн дөө гэх юм. Тэгээ Библиэр яг тийм дүг гардаг ш нэг юм хэвтэрт байгаа хүн дээр Есүс очдог ш. Тэгээд нэг нуурын дэргэд тийм ээ Бицаада гэдэг нуурын дэр нэг цөөрмийн дэргэд хэвтэж байгаа. Би энд их удаа явцөө. Тэгээд одоо ус хөдлөж эхлэхгүй намайг тийшээгээ ингээд миний төлөө оруулаад өгчих хүн байхгүй ч бас би ингээд эдгэр чадахгүй хэвтэл яа гэсэн байна. Есүс түүнийг эдгэцсэн. Тэгээд тэр хүний амьдрал бүхлээрээ өөрчлөгдсөн. Өөрөөр хэлбэл
Христээр дамжуулж бидний амьдралд энэ өөрчлөлт ирдэг байх нь шүү дээ, тийм ээ. Бид та үнэхээр баяр хөөртэй амьдрахыг хүсэж байна уу? Таны амьдрал ингээ үнэхээр яг нөгөө англиар бол тийм successful тийм амьдрал байгаасаа гэж та хүсэж байна уу? Бүх юм чи бүтэмжтэй. Төгс одоо алдаа эндэгдэл байсан ч аливаа нэг бэрхшээлийн дундор туулж байсан ч та хүч алддаггүй, найдвар алддаггүй. Тэгж амьдрахыг та хүсэж байна уу? Таны зүрх баяртай байхыг л Есүс зөвлөж байгаа шүү дээ. Амен. Тэгээд энд хэлэхдээ энд ямар зүрх баяртай байж чадахгүй бол амар тайван байхгүй. Амар тайван биш бол хүн баяртай байж чаддаггүй. Тэгээ би нэг зүйлийг амьдралдаа энэ өнгөрсөн 26 жилийн турш жоохон хэрэгжүүлэх гэдэг их үзэж байна. Энэ 100% болоогүй байгаа. Тодорхой хэмжээнд бид их нэртэйг өчгдөр яриа явуулсан. За нөгөө нэг стикер болвол тийм ээ одоо хоолны газар оронгуудаа одоо хамгийн илүү болгохыг чи өгдөг лээ. Well done. Нилээ хатуу хар юм л гарч ирдэг штэ. Тэгвэл тэрний доотлого нь юу ах вэ? Medium well тийм. За энэ бол бидний энэ амьдралд ер нь хамгийн дээцэг нь ах. Бид нар well done болж амжихгүй байх угаасаа. Яа одоо бүрэн болж амжихгүй байх. Харин магадгүй бид нар нэг нэлээд гайгүй болж ирж байгаа мөнхөө ус явах л та. Тэгээ тэр болтол үнэхээр бид нар огт өөрчлөлтгүй ингээл нэг түүхий чигээрээ байсанд орвол бид нар болгогдчихсэн зүг байхгүй. Тэгээ амар тайван гэдэг тэр зүйл бол Есүс Христтэй хамт ирдэг. Миний энэ Есүс дээр ирэхэд те одоо намайг хөтлсөн тэр зүйл ерөөсө би маш олон зүйл санаа зовжсэн. Би яах юм? Надад ирээдүй алга гэжсэн. Тэгээд уучлаарай ирээдүйг нэрийг дурдсан те. Ирээдүйн тухай ярьж байгаа. Ирээдүйн тухай те. Тэгээ хамгийн гол нь юм байна. Яг нэг ороо Бурхныг би дуудаад те миний зүрх ерсаад ингэ 50 биш байгаа. Сүмд яваад 3 сар болсон ч гэсэн зүрх 50 биш байгаа. Би яах би хим болох юм хим байх ёстой. Бурхнаас гуйсан та амар тайвны бурхан гэсэн шүү дээ. Надад амар тайвнаа өгөөч. Миний дээрээс нэг юм халуун юм болсон баг. Тэр юу байсан бэ? Ариус ус шүү дээ тий. Тэгэхэд би юу мэдэрсэн гэж хамгийн түрүүнд амар тайв. Нөгөө нэг санаа зовнол айдас ерөөс ингээд хүүхэд автагдаад би нэг юм бүр цэлгэрд юм тал руу яваад орж байгаа юм шиг болсон. Би бүр ингээд цэлэмцсэн байхгүй юу? Тэгээ хүн чинь яг нэг амар тайвныг амсны дараа ингээд баярлт юм ба шүү дээ. Түүнээс эхэлж баярлна гэсэн юм байхгүй. Хүний зүрх айдастай байх юм болов. Ариун сүнс бол амар тайвны сүнсийн үнэ юм байлаа шүү дээ. Библиэлд маш тодорхой хэлсэн. Тэгвэл Христийн сүнс, Есүсийн сүнс бол ариун сүнс. Есүс бол амар тайвны бурхан. Тэр амар тайвныг бидэнд энэ дэлхийд өгөхөөр авчирсан. Бидний зүрхэнд тэр мөнхийн амар тайвныг авчирхаар ирсэн баг. Амен. Тэгээ урд нь бид нар махбодтой байхдаа бидэнд махбодын амьдралаар амьдарч Христтэй хамаагүй байх үедээ бид нар санаа зовох маш их юм байсан. Тэгээ ямар санда тийм үг байгаа шүү. Ураг төрлийн холн дээр одоо юу хичээлээ нэг те. Ийм ураа байлаа. Тэгс чи одоо нэг Христэд итгэснээр дараа харин ч та нар цуссан төрлөөсөө нуугдна гэдэг бол буруу шүү гэд Есүс хэлсэн баг. Яа Христэд итгэснээр бидний маш олон юм гэж өөрчлөгдөх хэрэгтэй болсон. Ерөөсөө ингээд англиар бол те upside down гэж. Тэ ерөөсөө яг ингээд тиймээс аль нь нэг сүнсэнд Христээр дамжин эцэг өөд очих замтай болжээ гэж. За би 3 дахь хэсэг рүү орж байна. Тийм бол та нар цаашид гадныхан болон ирмэл хүмүүс харин ариун хүмүүсийн адил нутгийн иргэл бөгөөд Бурхны гэр бүлийнх юм аа. Та нар элчнэр болон иш үзүүлэгчдийн суурин дээр босгогдож байгаа бөгөөд Христ Есүс өөрөө булангийн чулуун ажээ. Түүний дотор бүх барилга холбогдсон эзэн доторх ариун сүм болохоор өсөж байна. Та нар ч гэсэн сүнс дотор Бурхны орших газар болохоор Христ дотор хамтдаа байгуулагдаж байна гэсэн байна. Амен гэж байгаа хүн манайхан байдгүй. Есүсийн заасан сургаал дотор Иохны тэр 15 дугаар бүлэг дээр усан үзмийн модны тухай ярьж байхдаа бас яг үргэлжлүүлээ тэр одоо 17 8 дээр ингээл те одоо хэлж байхдаа та нар бол таримл мод гэж хэлсэн. Та нар их модонд ингээд залгагдсан мөчөр адил юм а гэж хэлсэн. Сонирм байгааз тийм ээ.
Тэгээ манай бид нар уянга бидэд бас анх Америк руу наашаа одоо ирсэн жил чи 2005 он шүү дээ. Хамтдаа ирсэн. Одоо тэгээ бодсон чи тэгэхэд манай ганц зэрэг ахлагч бүр 40 хүрээгүй байсан байгаа ч яах юм. Тэгээс гачин сайхан залуу байсан шүү дээ. Ийм сайхан амтан бас байдгаа гэж бодож илаа. Тэгээ чи бас нэг мэдсэж байна их олон жил өнгөрч тээ. 13 жил өнгөрсөн. Сүүх бол айгүй хурдан өнгөрсөн. За тэгээд би гол нь юуны тухай ярих гэдэг чинь наашаа ирэхээс өмнө аав ээжигээ хашаанд та зөндөө сонсон байж байгаа. Эдийн хэрэтэ за метрч байлоо. Метр хэрэтэ ганцхан юм сакурагийн мөчөр аваачиж 4 мөчөр аваачиж үрслүүлээд хашаанд нь суулгацсан байхгүй. Тэгээ биднийг одоо яг тухайн үед бодож ирснээр болохоор чинь ганцхан юм нарийнхан мөчөр штэ 1 метрийн өндөртэй. Тэгээ хооронд нэг ойрхон хийцэн байхгүй. Я бас бодож байгаа маа. За арай ойртой дээ нөдө жоохон ядаж нэг метр ч юм уу метр 50-ын зайтай байлгачих гэж тэгээ метрийн зайтай ч үлээ суулгацсан байхгүй. Тэгээ одоо 13 жилийн дараа гэсэн чинь нөгөөдгөөсөө ийм өндөр саглаас олон мөчөртэй мөчрүүд нь хоорондоо ингээд нөгөө барьцалтаад тэгээд зарим нь хаачилдаг гэж байгаа байхгүй. Тэгсэн тэр дөрвөн сакура хавар болгон яг нэг эндэг шиг цэцгэлдэг. Яг эндэг шиг ягаан цэцэг гардаг. Тэгээд хамгийн гайхшруулсан зүйл ихтер бидний нөгөө төлөвлөгөөгөө тарснаас болоод хоорондоо дэндүү орхон байхгүй. Жаахан зайтай тарсан бол энд сакура хэр том болдгийг бид нар боддоор мэднэ шүү дээ. Ямар том мод болдгийг гэнэ. Тэгж ургана гэж ерөөсөө төсөөлөг баг. Тэр тармил бод тийм ээ. Тэгс чи нэг модыг манай нэг одоо алидын нас урцсан нэг нохоо байгаа. Тэр нохоо нэг шүдэн захтаа очиод авчиад нэг юм жоохон зулцган мод огт ингээд юу ч ингээ хугацаа хийцэн гинэ. Тэгээ манай ээж болохоор дийж утсан юм байна л да. За энэ ч одоо урахаасаа өнгөрсөн баг та. За юу ч гэсэн хугарсан хэсгийг ингээд тайраа хийчигээд тайрсан чинь тэр нь одоо хамгийн саглагрна гэж байгаа байхгүй. Тэ хамгийн саглагрна. Гэхдээ эн чинь бусдаас ягаа өөр гэсэн чинь дээр нөгөө тэр жил нөгөө нохоо чинь ингээд тэгээд ингээд тэгээ тэнд гол нь үндэс нь газар суулттай байгаа тэ тэнд бас одоо устай газар байхгүй. Тийм болохоор тэр мод үнэхээр сайн ургаж чадчих. Тэгээ тэнд нарс тарих гэж үзсэн, гацуур тарих гэж үзсэн, өшөө хар мод тарих гэж үзсэн. Бүгд ургааг. Бүгдээр амар үнэтэй шүү дээ тэд нар чинь. Тэгс чи нөгөө нэг 1000 төгрөгөөр авсан нөгөө 1 метрийн уртаа 4 ширхэг сакура нь одоо олоо мэд. Тэгээ би юу хэлгээд байна гэхээр тэр хар нутгаас ирсэн тэр сакура гэдэг мод Монголын хөрсөн дээр маш төсвөртэйгээр ургаж чадж байгаа байхгүй. Тэгээ тухайн нэг тоогоо 4 ширхэг авсан. Мэдсэн болоод бүр ингээ 20 30-аар нь аваад хашаа 4 сакура болгож болохгүй да. Бид нар мэдгүй. Тэгээ өнөөдөр бид нар өөрийнхөө энгийн амьдрал дээр бидний амьдралд үнэхээр чохон бурхан яг юу хийснийг бүрэн төгс ойлгож чадахгүй байгаа ч гэсэн бид нар нэг зүйлийг байнга санах хэрэгтэй. Бидний харьяалал аль хэдийн энэ дэлхийн биш хаашаа болчихсон байна. Тэнгэрийн улсад болсон байгаа байхгүй юу? Би таныг үнэхээр энэ одоо магадгүй та ингээл энд хар улсад байж байгаа бичиг баримтны янз бүрийн асуудал байж болно. Үнэхээр бас ятаргаатай шүү дээ. Ер нь бол тийм ээ. Тэгээд энэ улсын иргэн болох ч юм уу, үгүй ч юм уу ерөөсөө нэг бага нэг асуултуудын донд ер нь цаашдаа яаж амьдрах юм те хаанч очсон, дэлхийн хаанч очсон адилхан ялгаагүй те бүх асуудалтай л байдаг болцсон л байж штэ тийм ээ. Тэгээд яг энэ үед бид нар санаа зовох маш их юм байдаг. Санаа зовох юм маш их байдаг. Харин Библи бидэнд сануулж байна. Бидний харьяалал мөнхийн улсын болсон юм аа. Бид нар урд нь өөрсдөө дангаараа ингээд урах гэж хичнээн үтсэн боловч бид нар ургаж чадсангүй. Мөнхийн амьд хүртэл бид нар ургаж чадсангүй. Харин Христ биднийг хурж ирээд бидний урахгүй хэсгүүдийг тайраад тэгээ биднийг тэр өөртөө залгасантай адилхан маа гэж тэр Иохан номын 15 дугаар бүлэг тэр усан үзмийн модны сургаал дээр ингэж хэлсэн байна. Тэгээ бид нар тэр их биеинд залгагдсан. Тэр яг жинхэнэ усан үзмийн модонд хэрвээ тэр тармил мөчр залгагдвал өшөө илүү хүр жимсийг ургуулна гэж хэлсэн баг. Тэгээ учраас бидний нөгөө нэг тэ Христтэй энэ холбоотой байх гэдэг чинь ийм чухал зүйл байна. Таны амьдралыг үр жимстэй байгаасаа гэж бурхан хүсэн шүү дээ. Тийм ээ. Амен. Манай ээж үхрийн нүдэнд маш их дуртай. Тэгээ хашааныхаа ингээд ёроолоор ингээд нэлээд олон жил бүр ингээд нэлээд олон жил ноцолтжээж одоо үхрийн нүдний ботностой аваа ингээд жим сургуулдаг болсон байхгүй. Тэгээ тэрүүгээр барай хийгээд тавьчихнаа. Тэгээд анх тарж байхад нь би чинь бас жоохон бацсан байгаа учраас
ээж ер нь дэмэл юм хийж индаа л гэж бодож байгаа хэрэгтэй. Үхрийнүүд уул хаданд ургадаг л ах гэж бодоод байгаа шүү дээ. Нөгөө тарж болдог гэдгийн нэг жишээ болохоор тэнд тарж байгаа хүн уухгүй тэр жил нь ургаагүй ч гэсэн дараа жил хүртэл арчлаа. Тэгэхээр чи тэр чинь жимс ургуулдаг тэр нэг цаг мөч гэж бас байна. Зарим жил нь гарахгүй, зарим жил нь гарна тийм ээ. Тэр гэрийн нөхцөл тармил аргаар ингээд урагчаад байгаа байхгүй. Харин бурхан тэр үл бүх зүйлүүдийг бүтээсэн тэр бүтээгч эзэн өнөөдөр бид нарыг хэрвээ тариад тэр ургуулыг хүсэж байгаа бол түүнд өөрсдөө бид нар өгснөөр бид нар санаж бодож байгаагаас ч илүү бодож байгаагаас ч илүү их тэр үр жимсийг бид нар ургуулна гэсэн үг. Амен. Тэгээ энд чуулганы тухай ирсэн байна. За бидний Эфес номон дээрээс үзэх хамгийн чухал гол хэсэг рүү бид нар орж эхэлж байна гэсэн. Чуулганы тухай ирсэн. Энд юу гэвэл та нар болов гэж биднийг хэлж байна те. Элчнэр болон иш үзүүлэгчний суурин дээр босгогдож байгаа бөгөөд энэ бурхны үг болон те эзний ариун сүнсний тухай бас эзэнд үйлчилж байгаа тэр сайн мэдээ тараагч нарын тухай бас энд оруулж хэлж. Тэдний тараас нь сайн мэдээ зааж байгаа энэ сургаал дээр ингэж сүндэрлэн суурлагдсан сүндэрлэж байгаа тэр барилга шиг юмаа гэж хэлж байгаа. Христ өөрөө булангийн чулуун юм аа гэж хэлсэн. Христ өөрөө булангийн чулуун юм. Энэ сууранд тавигдах чулуу гэж. Есүс бол суурна гэж хэлсэн. Тийм учраас Библийн дагуу Христэд итгэгч нар Есүсийг магтан дуулахдаа та бол хадан суур гэж бид нар магтан дуулдаг. Таныг амьдрал яг юун дээр суурилсан байна вэ? Юун дээр та суурилсан байна вэ? Христэд итгэгчдийн хувьд хэн дээр гэдэг байхгүй тийм ээ. Бид нар Есүс Христээр өнөөдөр суурлагдсан босгогдож байгаа тэр л барилга гэдэл юм агчсан. Тэр барилгын нэг хэсэг нь та магадгүй та нэг нэлээд зузаан баг нь байж болно. Магадгүй та нэг өнгө шавар байж болно. Магадгүй та нэг цонхны нэг булан байж болно, тийм ээ. Магадгүй та нэг хаалганы төгжээ байсан байж болох шээ. Онгойж хагддаг төгжээ. Эсвэл нөгөө тий бариул байж болох юм. Ямар ч гэсэн энэ барилгын нэг хэсэг бол та аах нь шүү дээ. Амен. Түүний дотор бүх барилга холбогдсон эзэн доторх ариун сүм болохоор өсөж байна гэж хэлсэн. За манайхаа жоохон мансуурлын байдлаас гарцгаая. За ингээд жоохон ингээд юу толгоогоо ингээд таттай баруун тийшээ. За ингээд дөрөв толчихсон. Сайн татаа сул тавиад 1 2 3 4. За нөгөө тийшээ 4 2 3 4. За нэг ингээд нэг эргүүлчихсэн. За нэг хоёр тийшээ сайхан эргүүлчих. За. За энэ хэсгээр унтаж болохгүй учраас тий бид нар маш сэргэг байх хэрэгтэй. За бид нар Есүсийн дотор бүх барилга холбогдож эзэн доторх ариун сүм болохоор өсөж байна гэсэн. Анх цуглаанд явж эхлэнгүүд л заримдаа бас нэг юм сүмийн удирдагч нарын гаргадаг алдаа л да. Эсвэл тэр сүмийн идэвхтэй гишүүдийн гаргадаг алдаа. Тэр сүм рүү битээ яваарай. Манай сүмдэл бай гэдэг. Тэгээ адилхан Христэд итгэдэг бол нэг л сүм байхгүй юу? Бүр цаад утгаараа. Тэгээ энэ болохоор зүгээр л яг энд нэг газар нэг холуун цуглуулчмаар байгаа тэр нэг жижигхэн бяцхан тэнэгхэн амбицаас л болж байгаа байхгүй. Харин Есүсийн хувьд бол энэ тэгж харагддаггүй. Есүс бол маш олон орцтой их том барилга бий болгож ийн л гэж би хардаг. Нэг л газар руу орж байгаа бүгдээр. Нэг л газар руу орж. Халелуя. Тэгэхээр энэс юм бол нэг орцсон л байхгүй зүгээр. Тэгээ альч хаалгаар нь орсон бай та яг нэг Есүс Христийн суурин дээр Есүс Христээр босгож байгаа тэр барилга руу орж байгаа л байхгүй. Тэнгэрийн хаанчлал бол орж ийна л гэсэн үг байхгүй. Энэ их чухал ойлголт шүү. Тэгэхээр энэ сүм бол үнэхээр бүх хүмүүст нээлттэй цуглаан байна. Амен. Тэгээд саяхан нэг Магдалины дуу үзэж англиар уншижсэн чинь тийм нэг жаахгүй. Бидэнд нөгөө help us to build a church without walls гэж хэлж. Бурхан минь ээ та бидэнд ханаггүй тийм цуглааныг сүмийг босгоход туслаач гэж байгаа. Хан гэдэг бол биднийг олон юмнаас хааж байгаа шүү дээ. Бид нар энэ дотроо ингээл байх юм бол манаас өөр байшинд бас нэг хантай байшин дотор нэг өөр сүм гэж харж байгаа. Гэтэл бусдад юм нээлттэй зүрх сэтгэл гэдгийн талаар ингэж хэлж яана гэсэн. Бид нар хүмүүсийг бид нар хүлээж авах хэрэгтэй юм аа. Муусан хятадууд гэж бас бид нар бодож болохгүй байна. Маргааш би хятад хүнтэй очиж уулзах гэдэг шүү дээ.
Тэгээ намайг тэр ирээнээс бүр Шанхай хүртэл ингээд тэгээд тэндээс Сингапур хүртэл ерөөсөө тэгээ би ганцаараа дээрэс нь англи хэл маань айгүй маруухан тэгээ нэг юм 10 солонгос хүнтэй дагаа явцсан. Нөгөөдөл нь хятадд одоо сайн мэдээ тараагч хийдэг хүмүүс бүгдээрээ хятадаар ярьдаг. Би ерөөсөө нэг тийм ингээд юу ярьж чаддгүй нэг хүн байгаад байдаг. Тэгээ би чи бүр нэг ганцаараа туугаад байгаа байхгүй ингээд ерөөсөө богоноор ингээд Шанхай хүртэл ингээд тэгээд тэгсэн чинь хамгийн ихний ингээд нэг купенаас авахуулаад нэг хятад хүн тусалж штт. Монголоор ярьдаг хятад. Тэгээд яг надаа ингээд бичиж өгөөд би нөгөөдх нь Бээжин, Дао, Шанхай ямар ПО мэвэл нэг тэгэл бичиж аваад. Тэгээ нөгөө Бээжингийн вокзал дээр нь очингуудаа нөгөөдгөө харж байгаа л хэлж байгаа. Бээжин, Дао, Бин гэл хилэнгүүд нөгөө хүн нь намайг бас ойлгоод инээгээл тэр нь би хятадаар бичүүлээд авцсан. Тэгсэн чинь наа цаасаж чаа тэгээд үзүүлсэн чинь хилээд авах гэж юм уу гэх. Тэгээ билет аваад тэгээд Бээжингийн ингээд суугаад явсан. Тэнд ингээд зүгээр л ардууд байгаа шүү дээ. Би тэгээ айгүй муу хүмүүс байдаг л гэж бодож байгаа шүү дээ. Ер нь хятадуудыг. Тэд зүгээр унтлах юм байгаа. Тэгэл бүгд ингээд хөвтөл явна. Тэнгуү чинь ерөөсөө ингээд нэг ч хүний юм дээр гიშхгүйгээр ингэж явж тэр хүмүүс. Амар ингээд хүндэтгэлтэй хандаал. Тэгэл намайг энэ жоохон солонгос юм уу, Япон юм уу гэж хоорондоо яриад ах шиг байгаа байхгүй. Тэгээ Монгол гэж бодохгүй байгаа. Тэгэж яриад тэгээ надаа ингээд зарим нь нөгөө идчихсэн юунаас өндөг мөндөгнөөс аав ингэж өгч мөгөөл хаваалцаад би тэнд нь бас мөнгөгүй гарцсан нөхөрчөөс өлсөөл туугаад байгаа ш. Тэгээ Шанхайд очиж чинь яг нэг хятад айл хүлээж байгаа. Хятад цуглаан хүлээж авч байгаа. Бүр нэг ийм нууц хийдэг цуглаанд би орсон. Тэгээ би хятад нэг ч үг мэдэхгүй шүү дээ. Ни хаа гэж ганцхан үг шишээ гэж үг мэднэ. Тэгэл болоо. Тэгсэн чинь тэдрийг магтал дуулаад ингээд гэл дуулаад ихсэн. Би бүр өөр ирэхгүй бүр нөгөө л ариун сүнс ахгүй. Амар халуун бууж ирэл би учиргүй өөлж гэлсэн. Тэгээ тэр дууны үгийг би ойлгоод ах шиг байсан байхгүй. Эцэг минь тэ ариун сүнсээ та бууж ирээд биднийг шинчлээж, илгээгээж гэсэн утгатай дуу юм шиг санагдаа. Тэгээ би дараа нь тэд ингээд цуглаанаа дуусны дараа тойроод ингээд өнөөдрийн цуглаан дээрээс одоо авсан тийм бас зүрхэндээ хүрсэн зүйлээ ярий гэдээ ингээд ярьсан байхгүй. Тэгээ нэг 2-3 англи үгээ нийлүүлээд ярьлаа. Тэгээ би нэг асуухгүй. Түрүүнд ихэнд дуулсан тэр дуу иймэрхүү утгатай байсан уу гэдгсэн чинь тийш дээ чи хятадд ойлгоод юм байна гэж тий. Тэнд би юуг ойлгосон гэхээр тэнд хятадаар ч ойлгож байгаа монголоор ч ойлгуулж байгаа ариун сүнс байгаа байхгүй юу? Бидний донд бурхны сүнс өнөдр байна. Бид нар нэг гэдгийг тэнд би ойлгосон байхгүй. Тэгээ бид нар хятад хүмүүст хэлсэн уучлаарай намайг. Би энэ хүртэл та нарыг би үзэн яддаг байлаа. Тэгээ та нар бол надад муу юм би гэхгүй. Гэхдээ өвгдөө эцэст маань янз бүрийн юм хийжсэн л. Би сонсохдоо хятадгүй муу хүн гэж би сонссон. Намайг уучлаарай. Би харин та нарыг харахтаа бурхны нэг хүүхдүүд байна гэж би харсан. Тэгээ бид нар хамт үйлсэн, хамт залбирсан. Тэгээ би бүр Сингапур орсон чинь Сингапурт би дандаа цагаан арьс хүн байдаг гэж бодсон шүү дээ. Дахиад өөр аялагтай хятад хүмүүс. Тэгээ бүр амар юм соёлтой. Тэгээ айгүйх юм юу тийм баг хятад хүмүүс донд байж байгаад ингээд буцаал нөгөө нэг юугаараа Шанхай, Бээжин, Ирээн ингээл явсаар байгаа л ирээл. Би дараагийн бүтээсэн өдөр нэг миний бас нэг найз байгаа. Буян Бадрах гэдэг. Одоо амьдаг цуглаанд байна уу? Хятад руу дуудлагатай гал тухайн үед ингээл хятадын төлөө өөлж залбираал ингээд байсан юм. Би тэр жоохон дургу байгаад байсан. Тэгээ би бас болоо ер нь нэлээд түүхэн байсан байгаа зү. Тэгээ би буцаж ирэнгүүтээ нөгөө найзтай шууд уулзаал хийсэн байна. Би чамааг ингээд ойлгож чи өөрийнхөө дуудлагыг ингээд хуваалцахад нь би нэг залбираагүй би гимшиж байна гэсэн. Тэгээ сая намайг яваад ирэхэд ингээд бурхан миний зүрхийг өөрчилчлөө. Тэнд ч бас бурханы хүмүүс байна шүү дээ. Тэнд ч бас бурханы сүм байна шүү дээ. Тэр хүмүүс бурхан ямар их хайртайгаа өөрийнхөө сүнсээр надад мэдүүлээ. Би хятадаар нэг ч үг ойлгохгүй. Харин би тэднийг ойлгоод байна шүү дээ. Яг гэвэл тэнд тэднэртэй хамт байгаа ариун сүнс бас надтай ч хамт байдаг ариун сүнс юм байна гэж би ойлголоо. Би үүнээс хойш үндэстэн яснаар юм ялгадаг хүн би баймааргүй байна гэж. Тэр өдрийг миний зүрх тэгж өөрчлөгдсөн байна. Өнөөдөр эзэн дотор бидний сүндэрлэж байгаа баярлага байна. Баярлага. Монгол сүм гэхээр л Америк сүмээс ондоо Америк сүм гэхээр л Монголоос илүү гэж ерөөсөө бурханд тэгж хизээж бодогддоггүй.
Заримдаа сайн мэдээ тарагч нарын гаргадаг алдаанууд байна. Өөр улсаас ирээд тэр улстай ингээд доошоо ингээд харьцаад идэх. Та нар юм мэдэхгүй шүү монголчуудаа. Мэдэхгүй шүү та нар гэдэг ингээд. Тэгээд анхандаа бид нар ойлгохгүй тийм. Дараа нь бид нар ингээд мэдхнэ. Эднэр буруу хандлага гаргаж ирсэн юм байна гэдгийг нь ойлгож байгаа. Бид нар дараа үеийн сайн мэдээ тарагч нар штэ. Тэр хүмүүсийг бид нар илгээх байхгүй. Бид нар Америкт ингээд суурьсан, Америкт байгаа бий болгосон сүм гэхээр бид нар бусад үндэстнээс илүү гэж бид нар ойлгож болохгүй. Бид нар адилхан цагаач байгаа бидний давуу тал. Амен. Бидний гарал ус Монголоос байгаа нь бас давуу тал. Биднэрт бурхан өгсөн тэр монгол хэл бас давуу тал байна. Бид нар ямар ч хэлийг сурах чадвар бидэнд байгаа. Биднэрт бас халуун хүүтэн тэр дөрвөн улирлыг бид нар туулж үтсэн амьдралын туршлага байж байгаа. Амен. Европ руу би нэг 2-3 улирлаар нь явж үзлээ тий. Хүүтэндээс янзтай хүүт юм биш үү? Тэр хүүтэнд механик машин ингээд бариад тэр одоо цасан дээр халтаргаатай явна гэсэн чинь ястай том юм байл шүү дээ. Хэдэн мянган километр явж байгаа. Амар хэцүү. Тэгээд тэр чинь машин сайн үлээхгүй нэг Америкаа санаад халуунд очих тэр нөгөө AC гэж юм байхгүй тэр чинь барилгууд нь тийм байхгүй. Зочдуудлал зөвхөн AC үлээ. Халуу нөгөө AC-гээ санаж байгаа байхгүй. Гэхдээ би нэг л юм мэдчихэж байгаа. Доорхноо дасан зогцдог монголчууд. Өнөөдөр бурхан таныг нэг л өдөр дуудана. Ийшээгээ яваарай, үйлчлээрэй, залбираарай гэдээ бурхан таныг дуудах. Бид нэг онцгой зорилгоор энд яг цугулсан гэж би боддог. Бид нар энд тэрээ суурьшлаа аваад бүр олон улсад энэ Америкийн паспортыг 168 орнд зүгээр л шууд визгүй орж штэ. Сайн мэдээ тарахаар бид нар маш олон үндэстэнд ямар ч визний асуудалгүй очиж бодлоо гэсэн үг. Үйлчилж бодлоо гэсэн үг. Биднэрт байгаа энэ боломжоо бид нар зөвхөн өөрийнхөө төрөвчийг тэгээд банкнтагт одоо хадгаламжаа бид нар нэмхийн төлөө биш. Харин бид нар өнөөдөр нэг өөрийнхөө нүүр цараад гой сайхан зүйл хийх төлөө биш. Би бэлдэртаа гой сайхан зүйл хийх төлөө гэхээсээ илүү Библи бидэнд хэлж байгаа тэр эзний ариун сүмийг газар сагуу байгуул. Дагалдагч нар бий болохын үүргийг нь биелүүлэхээр явхад би таныг зориулдаг хүн болоосоо гэж хүсэж байна. Бурхан таныг өнөөдөр дуудаж байна. Амен. Та нар эзний ариун сүнс дотор Бурханы орших газар болохоор Христ дотор хамтдаа байгуулагдаж байна гэсэн байна. Энэ та нар хамтдаа байвал Бурханы тэр орших тэр ариун газар болох болно гэж хэлж штэ. Түүнээс одинороо байснараа эзний оршихыг өөр дээр авч явна гэж Христос хэлээг байна. Энэ бол нэгдлийн тухай ярьж. Тэгээ хүн болгоныг одоо залбиралд уриалж яг бурхан бидний төлөө ямар их тэр агуу зүйлүүдийг хийсэн байна. Амен. Бид тэр уг нь бол тэр аврагдах зогстой хүмүүс бид нар биш шүү дээ. Тэр анханаас сонгогдсон еврей хүмүүс бид нар байгаагүй. Гэтэл Христ ирж тэр биднийг үнэхээр өөрийн хүүхэд болгосон. Бурханы хүүхэд болгосон. Энэ их нэгүсэл нь бүгдээрээ талархацгаа. Хоёрдугаарт нь бид нар өнөөдөр юу сурсангүй биднийг тэр бүх айдсаас чөлөөд энэ газар дэлхий дээр хүчтэй байхын тулд бурхан өөрийнхөө тэр амар тайвны сүнсийг бидэнд өгсөн. Тэр сүнсээр Христээр тэр амар тайван бидний зүрх сэтгэл тэр амар тайвнаас ундарч гардаг баяр хөөр бол таны бүр сүнсэнд энэ ясанд чинь шимт хижээл гэсэн байна. Таны амьдралыг үнэхээр яг бүрэн болгож хүчтэй байлгаж эрүүл болгож өөрчлөх тэр хүч бол Христийн сүнсээр ирдэг тэр баяр хөөр юм а гэж хэлсэн. Танд өнөөдөр айдас байгаа бол Бурханы ариун сүнсийг дут. Эзэн ариун сүнс минь өнөөдөр Бурханаас бидний төлөө энд хамт байгаад баярлалаа. Би өнөхөр айж байна. Намайг айдсаас минь чөлөөлж, намайг амар амгалан болгож өгөөч. Тэр эзний баяр хөөр миний зүрхийг дүүргэж байгаасаа гэж би хүсэж байна. Надад туслаач гэж Бурханыг дуудаасаа гэж хүсэж байна. Гуравдугаарт өнөөдөр бид нар Бурхан Есүс Христийн дотор бид нар нэг сүм болохоор өсөж байгаа гэдэг бид нар санах ёстой болж байна. Бид нар энэ газар дэлхий дээр амьдарч байгаа олон үндэстнүүдэд бид нар илгээгдэхээр дуудагдсан. Өнөөдөр бүгдээрээ энэ зорилгоо мартсан бол үүнээс хойш суусан бол юу ч хийгээгүй байсан бол эзэн минь би энд байна. Би одоо үүнд оролцъё гэж өөрийгөө өгөөсэй гэж хүсэж байна. Бүгдээрээ хамтдаа эзний нэрээр түүнд хандан залбирцгаая.